Шууд лайв явдаг юм уу эсвэл? Үгүй. Өөрт завгүй нөө. Завгүй л байна. Хавар болоод хаврын синдром хөдлөөд зэрэг бүх ажил ундраад. Ааха. Өвлийн нөгөө арай гэж амьд минь өвлийг давсныхаа дараа яг гинтхэн ухаарсан юм шиг ажилдаа болдог үе дээр ирсэн л амж. Зүг. Би бас завгүй болоход одоо зүгийг гарах таад чи. Харин чи одоо бас тэгэл очоод зөвгийнхаа сав суулга моолгын явстал бэлдээл ингээл юм. Тэгэл явчихаач. За, бага охин чи Таиландд. Аатаа. Сургуульд явж байгаа болохоор програм зөрчих гээд болдгоо тэгээд. Нэг хэцүү юм нь болохоор хүний амьдрал чинь нөгөө хүүхдийнхаа хичээл сургууль. Боловсрал амьдрах нөхцөл байдалд захирагдал тэгэл. Талт болчлоо доо тэгэд. Бодлонгоосоо ширээл ганцаараа л нөхөр хүүхдэрээ 90 очинд л явж байна. Энтхийнхаа жоохон ажлыг амжуулах гээд ирсэн биш тэгээд. Ултар мөрлөвч орцсон явчих шээ. Чигээд илэрээд яваад байгаа гэдэг төшөөлөн болчихсон байж. За. Томокогийн найз нэвтрүүлэг явахад бэлэн болчих. За энэ бид дээр чинь 44 5 гэсэн кофе шоп интер номын дээр хоёр давхарт байдаг кофе шоп байгаа байхгүй хүмүүс бүр бид дээрээс хайгаас нам гүн болцсон юм шүү. Ямар ч чимээгүй болчих. Томокогийн бичлэг явж байгаа гэдэг бүгдийг нэгэнд оролцсон шүү дээ. Тэгээ та бүхэн ирж байгаарай. За нэвтрүүлэг явахад бэлэн болсон байна. Өнөөдөр энэ Томокогийн найз болохоороо элирэгч уянга химих гэдэг юм. Элирэгч химих уянга ирсэн байна. Баярлалаа. За. Тэ энэ элирэгч гэдэг нь ямар учиртай юм? Чи хэд та найз болоо хэр удаж байгаа юм? Нөгөө музейний асуудал үед тэрнээс өмнө сошиал дээр уулзаагүйсэн ч гэсэн мэдчихээн шүү дээ. Найз одоо юу гэдгийг сошиал фрэндс болол байнга харилцаатай явдаг шүү дээ. Тэгээд бодохоо бас нөгөө нэг Монголын сошиал платформ орсон хүмүүс ихний хэрэглэгчдийнх нь нэг нь бас Томоко байх. Тийм бах. Тэгэхээр ч одоо 10 жил болчихжин гэсэн тийм. Яг хоо боддоор намайг дагаад илэрээд тэмцэл дээр туслаад халуун чай кофе зөөгөөд бас явж. Нийтдээ кофе зүүж. Энэ болохоор нөгөө хүмүүсээ нураалахгүй гэдэг эсэргүүцлийн акц. Тиймээс нь тийм. Тэгээд нэлээд ойртож дотносож танилцж найзууд болсон байна да. Тэгээ яагаад тэр нөгөө сошиалыг сануулж байгаа гэхээр зэрэг Томоко ч гэсэн мэдж байгаа бох те. Бас бүгдээрээ нэрээрээ явж байгаа сүүлдээ сошиалын янз янзын нэр өөрсөндөө өгөл эхэлсэн. За. Тийм. Тэгээд тэр үеэс эхлээд яг хоо та 9 10 11 оноос эхлэл чих юм уу сошиал чинь нөгөө нэг юм улс төрийн нийгмийн идэх айгүй ихтэй болсон. Улс төрийн асуудлуудыг ярьдаг болсон. Улс төрчид их орж ирсэн. Тэгэхээр зэрэг өмнөхлөхөө байдаг шигэ зүгээр юм сайхан чөлөөт conversation биш юм маргаан мэтгэлцээ хэрүүл тий одоо юу гэдгийг бүх юм явж эхэлсэн. Тэгээд мэдээж дандаа улс төрийн асуудал, нийгмийн асуудал гэж дандаа тодорхой асуудал дээр маргалцгааж байдаг тий. Тэгээд ялангуяа энэ нөгөө Баттулга гэж хүн болон түүний хайрам орж ирэх үеэс сошиал чинь нэг тийм зомби сүрх гэд гарч ирэл нэг юмнаас айдаг эсвэл ижлэх гэж байгаа эсвэл хятад эсвэл одоо юу гэдгийг Монголын бараг хүн амын тал нь хужаа нарч гэдэг юм уу те гэд нэг бага юм болоод эхэлж байхад ямарваа нэг тухайн үеийн маргаант асуудлаар ингээд ярих гэдэг нөгөө маск гэдэг буюу нөгөө маск гэж өчтөн ямар ч юмыг ерөөс ингээд илийн юм болгодог те ерөөс ямар юу ч яриад нэмэргүй юм болгодог. Сүүлдээ бүр хаач явж байгаагаа ойлгохгүй тэгэл тэгэхээр энэ одоо эсэргүүцлээ игдүүцлээ илэрхийлж байгаа тэрсэлж байгаа маягаар ингээд өөрийнхөө сошиал IT
экран 8 лирикч гэж тавьж байгаа хэвчээ нөгөө 20-той байсан энэ жаргоноор илэрхийлдэг те ууралдаг эсвэл одоо сарказмлдаг жоохон тийм дооёлдог ч гэдэг юм. Иймэрхүү байдлаар стил имиж гэдэг юм уу да бичлэгийнхаа барьж ирсэн. Тэр нь айгүй богино хугацаанд амжилт олж хүмүүсийн анхааралд орсон. Нөгөө урд нь ойлгуулахгүй ядаад байдаг гэсэн юмнууд ч ерөөсөө ингээд жоохон тийм дайралттай, агрессив маягаар яваад ирэхээр илүү хүмүүс ойлгоод байгаа тий ойлгож хүлээж аваад байгаа. Эсвэл ойлгодог хүмүүс нь илүү диалогт оролцож ингэж хамгаалтын бас юм зөв олон өнцгүүдийг мүлждэг болдог ч юм уу. Тиймэрхүү байдлаар яваад тэгэл тэр чигээр хэлдэг л орчлоо доо тэгээд. Тийм. Тэгээ сошиалын түүхийг бодох, эргэж бодохоор тийм тий одоо сошиал дээр идэвхтэй байхын тулд олон дагагчтай байх хэрэгтэй. Санамсаргүй тий албаар одоо нэг санамсаргүй одоо ингээд сошиал дээр тийм. Тэгээд одоо нөгөө сошиал дээр чи янз бүр юм болт юм аа. Тэгээ сошиал юм идэвхтэй болохоос өмнө би чамаа мэддэг байсан л та үл хөдлөхийн одоо нэг хуучин баярыг засч. Яг тэр манай нэг компани явуулж байгаа сервисийн нэг л байсан л да. Тэгээ илүү тэр үчи нөгөө онлайн маркетинг гэж юм дөнгөж бас л сошиалыг платформыг ашиглаад маш их дэлгэрсэн. Тэгэл тэрийг одоо бас ашиглаад өөрсдийнхөө компанийнхаа үйл ажиллагаа, борлуур, захиалгаанд бас хүргэдэг ийм одоо маркетинг хийжсэн л хүмүүс яг тэрүүгээр нь илүү их хоногчтой юм шиг байлээ. Тэг хуучин байруудыг ингээд үлгээ нэмээд те шинэ одоо дизайн юутай болгож гин гэдгээрнийхээ анхаарал яг бүтээлч ажил болохоор анхдагч те тийм одоо бизнес яг зүгээр Монголд бол анхдагч гэх нь хаашаа бас байгаа л да хүмүүс ингээд юу хийдэг гэхдээ манайх болохоор зэрэг юм ер нь бол үйл хөдлөхийн хөрөнгөний зах зээл дээр хөрөнгө оруулалтын зуушлал хийдэг үндсэн үйл ажиллагаатай. Тэгээд тийм зуушлал хийхэд бол хамгийн дөрөнд гаднаас юм уу дотноос хөрөнгө оруулагч нарыг татах те жижиг хөрөнгө оруулагч вэ эсвэл одоо үйл хөдлөх хөрөнгөний зах зээл дээр худалдан авалт хийлгэх хөрөнгөний одоо хөгжүүлэлт одоо мейнтенанс те рентал ийм сервисүүдийг явуулах том одоо институцийн хөрөнгө оруулагч нарыг ч юм уу эсвэл фандын хөрөнгө оруулагч нарыг дотоодын энэ байдлын девелопер зах зээлүүдэд те том төслүүд дээр оруулах гэх мэтчлэн тэгэхээр ийм хийдэг. Тэгэхээр тэрийг зуршлыг хийхэд бол хамгийн түрүүнд сэтгэлийн судалгаа одоо хөрөнгө оруулалтын банкинг visibility T2 гэдэг юм уу ийм юм бол хамгийн их хэрэгцээтэй болдог. Тэгээд тэр үед ийм мэдээллүүд зөвхөн одоо зах зээл салбар зах зээл дагнсан ийм мэдээлүүд их дутмаг байдаг байлаа. Хөрөнгөний зах зээл ер нь бол нэлийн түүхий байсан үе. Тэгэхээр бид нэр хөрөнгө одоо өөрөө өсөөгүй нөгөө зах зээлтэй хүмүүсийг татахын тулд Монголын талаарх мэдээлэл, Монголын ялангуяа хөрөнгө эдийн засаг, хөрөнгө оруулалтын эдийн засгийн талаарх мэдээллийг ерөнхийдөө гаргах, улс төр нийгмийн байдлын талаар бас нэг мэдээлэл гаргадаг байх. Тэрүүгээрээ бас дамжуулаад өөрсдийнхөө одоо үйл ажиллагаа сервисүүдийг одоо хүмүүсийг татах тийм ажиллагаа хийдэг байсан. Тэгэхээр энэ салбар дээр ажиллаж байгаа хэмжээ мэдээж одоо захиалагч гэр бүлийн хөрөнгө оруулагч нар жишээлбэл те 1-2 байр Монголд аваад 1-2 байрны төрийн эрхэл дээр одоо капитал ашиг хүртээд ингээд явна гэх юм бол тэрийг дагалцсан нөгөө хөрөнгөний үндгээ өсгөх те дээрээс нь нөгөө сервис үзүүлдэг урт богино хугацааны сервисийн түрээсүүд явуулдаг хэмжлэн тийм янз янзын юм явдаг. Тэгээд тэрийг бид нар хангаж өгдөг. Тэрийгээ дотооддоо эсвэл пэйжээрээ тий дамжуулаад сурталчилдаг. Тэгээд ихэд манайхаас гарч байгаа энэ яг үйл хөдлөх хөрөнгөний зах зээлийн их дата мэдээллүүд ер нь манайд хамгийн одоо тайлангаар гардаг гэх тийм хамгийн өндөр дата баста болсон гэдэг юм уу та. Тэрийгээ дагаад бусад манай жилийн биш ч гэсэн хөрөнгө оруулагч нар манай дата руу орж танилцдаг, сонирхдаг. Зөв. Тэгвэрээ дамжуулж бас олон төрлийн судалгаа хийлгдэг гэдэг юм болол өргөжөө явсан л та. Тэгээд тэрний нэг хэсэг нь юу гэхээр зэрэг
нөгөө олон улсын байгууллагууд, олон улсын банкуд, хөгжлийн сангууд дээрээс нь төр засаг хотын захиргаатай хамтарч ажиллаж байгаа энэ газрууд манайхаар жишээлбэл их хамтарч ажилладаг болсон. Янз янзын төслүүдтэй эсвэл барилгын хөгжүүлэлтээр эсвэл хотын хөгжүүлэлтээр ч юм. Тэгээ ингэж явсараад өөрөө ирэхгүй бид нар тийм хот урбанизмын чиглэл рүү ингээд нэлээд мэрэгшээд ингээд явцсан. Тэгээд тэр чинь өөрөө маш олон юмыг одоо салбарыг, эдийн засгийг болон нийгмийн эдийн засгийн тооцооллыг байн гаргаж идэг шаардлага үүсгэдэг учраас бас тэрнтэйгээ одоо уялдсан маш их хэмжээний юу хэмдэ ийм арилжааны болон нийгмийн хөгжүүлэлтийн ийм ажлуудад ингээд татагдаад орцсон байдгийг тэг ялангуяа хот дээр бүх цаг үеийн дарга нарын үед хэрэгжүүлж байгаа гэдэг энэ төслүүд байгаа шүү дээ маш хоттой холбоотой том төслүүд тэрнийх нь одоо хэсэгчсэн эсвэл бүгд эсвэл төслийг удирдах хэмжээнд ч юм уу янз бүрийн бодлоо яваад ирсэн юм төвхтэй. Тэгээ одоо нөгөө чи яаж нэгдэж байгаагаар хот гэхээр би нэг хэрлээд шазгана гараад ирдэг шиг юм байдаг штэ. Чинь сайн даач биш нөгөө хийж байгаа юм өдөр болгон яг энэ асуудалтай холбогддог учраас үзэж байгаа, харж байгаа, судалж байгаа эсвэл маргаанд орж явж байгаа ийм асуудлууд бол байн тавьдаг байж явж ирж байгаа. Тэгээ сүүл рүүгээ хотод байж байгаа өөрийн гэсэн үүсэн уугуул түүх буюу те нөгөө historical asset гэдэг юмыг бид нар алдчихна. Энэ бол ерөөсөө яг эдийн засгийн алдж байгаатай адилхан гэдгийг хүмүүс ухаарч харахгүй байна гэл тэгэл нөгөө хуучин байрлахын хуучин өвийг болоосл цэрлдэг баахан акц руу яваад орцсон доо. Тэгээд одоо нөгөө тэр үйл ажиллагаагаа явуулчихаа юу? Одоо манай компани уу? Тийм. Гэхдээ яг компани бол үйл ажиллагаа явуулж байгаа. Зөвхөн үйл ажиллагаа хуучин шигээ тийм идэвхтэй явж байгаа юу гэвэл айгүй хэцүү байгаа. Ер нь ялангуяа манай зах зээл чинь нэг тэл одоо эдийн засаг гинт одоо орж ирсэн мөнгө урсгалаар бүгд тэлээд нэг баах юм боллоо шүү дээ. Шингээлтээ хийж чадахгүй хэд халалт үүсгээ. Тэгээд тэр нь өөрөө мөнгөний инфляц гэдэг юм уу өнгөдөл үүсгэн эсвэл одоо барилгын зах зээлд хэд одоо бодлохгүй ингэж орчноос болоод бэлэн мөнгөний эргэлт өөрөө эргэлдэхгүй буюу шин одоо ликвидити гэж ярих юм шингэн биш зах зээлийг үүсгэж бүгдөө ийм цементийн зарцмал байдал бий болгоод энэ нь өөрөө нөгөө эргэн төгөлтийн байдлыг зарцаагаад санхүүгийн байдал бас нэлээд тийм дарамттай нөхцөл байдал үүсгэж байгаа. Энэс хамаарад манай зах зээл дээр нэлээд унал явагдлаа. Ганц манай биш. Улс төрийн нөхцөл байдлаас тий одоо дотоодын докторгүй байдлаас ч гэдэг юм уу. Уул уурхайг дагсан эсвэл улс төрчдийн хоорондын тэмцлээс болсон ч гэдэг юм уу. Засаглалын одоо буруу менежментээр тий төсвийн хулгай гарч гэдэг юм. Өнөөдрийн бидний хэлж байгаа энэ бүх зүйл чинь юун дээр бууж ийн гэхээр зэрэг яг нэг энэ дотоодын арилжаа зах зээл дээр гадаадын макро эдийн засаг дээр ингээд бууж идэг учраас тэрийг дагалдж байгаа эдийн хөрөнгө оруулагчдын орчин нэлээд хомигддаг. Тэгээ ингээд тэрээс хамж байгаа бол бид нар 10-11 он тийм авсан мөнгөөрөө тийм хийхгүй гэж хэрэлддэг гэсэн бол тий 16-7 оноос эхлээд хүмүүс эргэлдүүлэхээ болчлаа гадныхын чинь тэгчлээ Монголоос бүх мөнгө авч гарч ийн гэдэг бол одоо сүүл сүүлдээ 19-20 оноос эхлээл хөрөнгө оруулалт гэдэг ойлголт байхгүй боллоо. Ер нь Монгол гадаадын хөрөнгө оруулалт байтугай дотоодын жижиг дунд бизнесийнхэн хэвийн үйл ажиллагаа явуулах болцоогүй болтлоо. Энэ одоо shrinking гэдэг агшилт үүсгэсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ яг ингээд олон хүчин зүйлээс хамаарч байгаа ч гэсэн хамгийн том хүчин зүйл нь мэдээж ковид гэдэг юм аа. Тийм. Хамгийн зогссон. Тэгээд ямар ч арилжаа зах зээл бол нөгөө байнгын ашигтай биш, байнгын хөдөлгөөнтэй байхыг шаардж байдаг. Тэр нөгөө мөнгөний эргэлт хөдөлгөөнгүй зогсоод ирэхээр нөгөө үйл ажиллагаа зогсоод ирэхээр төлөх ёстой юм бол төлөх ёстой болоод байдаг. Олж ирэх ёстой юм болохоор орж ирэхгүй зогсгон байдал үүсчих. Тэгэхээр нөгөө эргэлтийн одоо тэр шингэрэлт байхгүй, хатууралж байхгүй зүгээр бүглэрэл болоод энэ хооронд амьд гарч одоо чадаагүй маш олон шин сайхан үйлчлэгээнүүдтэй стартап байхгүй боллоо. ICD хөл дээрээ болоод бид нарыг бас нэг хэвийн
муу зан сургацсан байсан тогтвортой сервисүүд байхгүй болчлоо тий. За тэгээ одоо нэг жоохон тогтож үлдэж байгаа нүүд нь бол энэ хугацаанд үүссэн мөнгөний бодлогын ч гэдэг юм уу эсвэл энэ өнгөрсөн 8 жилийн засаглалын мэргэжлийн бус засгийн газрын гэх юм уу алдаанаас болоод ингээд инфляцтай харьцах хэмжээнд ингээд дарлуулад босчдгаа байрчлал да юм өөрийн системд орцсон. Тэгээ энийгээ дагаад нийгмийн байдлын хүчин чанар нь бол муудаад хэрэглээний зах зээл муудаад ер нь лаги хэцүү болчлоо. Тэгээ тэрийг дагаад манайх ч гэсэн бас адилхан зах зээлийн нэг сегмент л юм чинь гаднаас орж ирж байгаа тэр нөгөө гадны зөвлөхүүд те одоо тэр Эрнестийн Янгийн хянан шалгагч нар ч гэдэг юм эсвэл тэр оюу толгой ямар ямиг тойрсон нөгөө янз янзын үнэлгээ чингүүд зөвлөхүүд гэдэг тэр урсгалууд чинь зосоод ирэхээр нэгэ дагсан туристийн сервисүүдийн үнэлгээ унаад эргэлтэн байхгүй болоод ингээд зогсно. Тэгээд тэгэхээр ч нөгөө тэргээ хоосон байлгахгүй тул дотоодын зах зээл дээр гаргахаар өртгөөч баг төр нөхгүй шахуу. Гэхдээ нөгөө явуулдаг бидний гаргадаг зардлууд нь бол хэвээрэл байна. Хүмүүс ажиллуулна, цэвэрлэгээ хийн, юу гэдгийг те засвар үйлчлэгээ явуулна, 30-та хүлээн, огтны гаргана гэл энэ бол хэвээрэл байж идэг. Гэхдээ орлого нь бол баг цалин мөнгө юмдаа хүрэхгүй болоо. За судалгаа бол яг уу олон улсын нөгөө энэ байгууллагуудаа хийж байгаа урт хугацааны гэрээнүүд одоо яалч авахгүй яал болоо үлдсэн дуусгах хэвээр ингээд ганц хоёрхан төсөлтөд явж байгаа. Нэмж авахыг хүсэхгүй байна гэдэг. Түүнээс яг бизнесийн юу болол байхгүй болчиход байна да. Зөв. Шинэ бизнесээр одоо ажиллах, дахиж мөнгө олох, эсвэл томруулах, эсвэл ямар нэгэн тийм сэтэл гарах инициатив үүсгэх ямар ч болцоо алга ямар ч гэсэн будаа олчихгүй байх юмсан л гэдэг юм дээр анд торгоцог болчиход байна л да. Циркийн хойдлын нөгөө айгу хөөрхөн урдтай байрыг чинь засч исэн билүү? Нөгөө юутай зураг мурагтай орцон дээр 40 мянга тань уу? Тий, 40 мянга тий. Өтөрчд дээр үйл явдал та. Тэгээ яг хоо тэр чинь хүмүүсийн сэтгэл үлдсэн билээ шүү дээ. Тий. Яг хоо манайх ингээд нэг нийтдээ нэг тийм ойлголттой одоо ч бас яасан гү тий. Ингээд хуучирсан бол муухай тий. Цэвэрлээгүй, арчлаагүй, засаагүй бол нураа гэдэг нэг юм нийтлэг. Тэгээ ерөөсөө одоо юу гэж хэлэх юм бэ? Манайхны бас суурин иргэншилт ирээд бид нар хамт амьдраад нэг удаагүй босоодаа харьцуулахад яг бидний хувьд бол аль хэдийн хотын хөдөөнийхэн гэдэг соёлын ялгаа, менталитетийн ялгаа байгаа ч гэсэн энэ соёл бол 3-аас сэдв үеч явж байгаа юм тий. За нэг одоо манай хүмүүс рүү ирэх юм бол 4-5 дахь үеч гэдэг юм ингээд явах бах. За би имээ болох юм бол 5 дахь үе манай дээр одоо зээ мэдүүд нь 5 дахь үе л болох юм л дээ. Тэгэхээр их удаагүй их залуу шин нийгэм гэсэн үг байхгүй юу? Одоо энэ суурин иргэншлийн хувьд түүхийн хувьд бол бид нар ч маш эрт нийт хөвгтэй. Тэгвэл бид нар байнга ер нь л юм нүүдэлчд те аялагчд нүүдэлчд байлдан дагуулагчд ер нь дандаа л ингэж явж ирсэн. Тэгэхээр зэрэг нөгөө нэг юм би одоо байнга тогтмол арчилдаг, хадгалдаг, авч явдаг тийм бол соёл нэх байдаггүй. Юусе Тэнгэрийнхэн шашнаа байгаль орчиндөө дасаа тухайн үед хэрэглэх хэмжээгээрээ хэрэглээд илүүддэггүй багтуулахгүйг нь айгүй гоё соёлтой нүүдлийнхэн соёлтой яг энэ суурин соёлтой болохоор зэрэг яг тэрэн шиг хандхаас болтгоо. Тэрийг жоох өөрчлөхөд тэр хэмээг ер нь хүмүүс бид нар эхлээд өөртөө өмчийг хаалгаа хаагаад гэр доторхоо гэж харддаг байж болохгүй. Ядаж үүд орц те гадаах орчин харьцаж байгаа хөршүүд те хажуутлын одоо аялалжаа үүсгэх ресторан юу гэдгийг бүгдээрээ нийлээд бид нэг юм бүл гэдэг. Тэр бүл өөрөө биеийнхээ одоо амжиргаа соёлын их үсрэн байдаг. Тэнийг арай өөрөөр хамт авч явахын тулд биднээс их өөртөөс их зүйл шалтгаалнаа. Зүгээр үнэгүй бүгдээр ингээд социализмын дээрээс усаас хин нэгэн хийж өгөөд ачлаа цэвлээ явж явах хэрэгтэй гэдэг сэтгэлээрээс салж өгөхгүй. Энэ бол бидний дундын өмч бидний дундын үндсэд бидний хамтын амьдрал гэдэг юм
яг ийм юм дээр яг мэдээж бидээс индивидуал юм дээр байх эрх нь байгаа хамтдаа хийх үйлүүд нь бас байгаа. Тийм. Тэрний нэг нь энэ юм а гэж харуулах гэж үзсэн. Тэгээд бүгд төгс суулгахаар бүгдөө л ер нь тий бид нар татварлуулдаг шүү дээ. Улсаас тех өстой шүү дээ. Капитал зарчмал гэж юм яриад болохгүй байсан учраас өөрөө санхүүжилттэй гаргаад загвараа гаргаад тэг зүгээр нэг юм бодог нь ялаад өрхөд ингээд манайхан нэг юм явдаг шүү дээ. Тийм биш яг мэргэжлийн стандарт тийм дагуу гэж хийх юм бол нэгдүгээр дууддаг, хоёрдугаар чанартай болдог тий. Гуравдугаар үнцгийн амьдралын эрхэм чанарыг авцдаг гэдэг үзүүлэх гээд тэг тийм хийж ирсэн. Тэр чи хөөрхөн ихтэй одоо оршин сууж байгаа хүмүүс чи тэрийг эдэхэн хадгалаад явж байгаа юм шүү. Одоо тий яг нэгэнт ингээд айтайхан бол ядаж за яг байнга дарчлаад болдгоо байгаагаас нь дордуулахгүй байхаа яваад байгаа юм шиг байдаг шүү дээ. Тэгээд чи одоо бусад айллаа тий 5-6 айлгаа айлууд тий. Тэр улсууд чинь л өмчил болж байгаа шүү дээ. Тэр хүмүүс л цаашаа харьцсан яг манайхан нэг тийм нэг нийгмээс нөгөө нийгэм рүү шилжиж бас удаагүй соёл суугаагүйс болохоор нэг хэсэг жоохон стал энэ гэрэл чилэгдсэн байна тий. Энэ домофон чи эвдэрсэн байна. Гэрлийн шатцсан байна сольж өг. Сольжгээ ороогүй ингээд амар их загиндаг байсан. Тэгээд сүүлрээ тэгээд би нэг чангахан хэлж өгөөл нэг одоо ойлгосон байх. Ер нь бол тэгтээ яг тэр одоо юу гэдэг тийм сүнслэг одоо битгих гэдэг юм аа болоод хэлхийдээ авч үлдээ. Тэрнээс хойш тийм муухай байдал ахиж ороогүй хаа. Одоо гайгүй байх шиг үүдээ би хаяа нэг бас нэг орж хардгийг хүмүүс нь тэрэндээ их хайртай болцсон. Оршин суугчд нь. Хойлоо тийшээ явж зураг авах уу? Чана. Тийш тийм ер нь бол тэгээд авчлаа эхнээсээ анханасаа янзлаад нэг ч гэсэн юм халцарч яхад нь дорн янзлаад байдаг болчдгийн байлээ хүмүүс өөртөө ингэ хайртай болчдөг юм да. Хуучин бол тэр чинь бас л амар байсан ш. Тэгэл удамчны хүмүүс ороод унтны чин баа. Тэгээс яг захын орцолгоор дуртай нь очиж яаж яадаг хамаг хаалгууд нь хэмтэрцээ хэцүү байсан. Тэгэл тэрнийг ямар нэгэн өөр том дээд хүч орчиж шийдэх хүртэл юу ч хийхгүй суугаад идэг л байсан юм да. Тэгээ одоо тэрнээс санаа сэтэл аваад хүмүүс зарим одоо юу гэмт нийтж хамтарч одоо юм олж чадж байгаа орон сууцны хүмүүс байрны усад юм хийгээд тавьчихсан байгаа харагддаг л гоё л. Тийм. Манай тентгийнх нь бол нэг л сурахгүй байгаад байна. Тэгээд аяндаа тэгээд яг энэ мэрэгжлийн үйлчлэгийг гаргаад ирэхээр зэрэг хүссэн өөрсдийнхөө аюулгүй байдал, эрүүл орчин тийг яах гэдэг хүмүүс энэ соёлд авах уу? Япон ч гэсэн ялгаагүй сүүх байгаа шүү дээ тий. Сүүх гэх юм одоо өмчлөгчдийн хурал морол гээд тэд нар ингээд дундаасаа ингээд цалинжуулж хамгаалагчийг тавих, жижүүрийг тавих маах тий. Тийм юм болт нь шүү дээ. Энд чинь гэхдээ хизээж нөгөө ус төр нөлөөнд бол ордгоо байхгүй юу? Одоо бие даасан систем байгаа шүү дээ тий. Тэгээ Монголд бол арай өөр явагдаад тэр нь одоо юу чи хадаа ингээд ууг нь бүх газар яг адилхан. Яг бол за чи тэр нэг байранд байлаа гэхэд тэр байрт чи тэр хоёр өмч байхгүй. Хоёр өмч. Чи тэр шиг мэдгүй 20 айлал байгаа бах. Тэгтэл манад уус төр гэдэг юм чинь сөөх рүү хүртэл ороод ирчдэг. Тэгээ хүний хувийн өмч рүү хүртэл орж ирдэг. Тэгээд тэрхүү хүн өөрийнхөө хувийн өмчөнд өөрийнхөө хувийн эрхэнд хүртэл хайхрамжгүй хандаж эхэлдэг тий. Одоо хүний зөв. Тэгэхээр одоо үүдээ сөөх гэж сөөхүүдийн холбоо сөөхүүдийн хууль гаргаж гэж явах шиг тий. Уг нь хүн зах зээл дээр байгаа үйлчлэгийг өөрийнхөө карманыхаа хэмжээгээр иргэний хуулийн дотор явчих хэрэг сонгох эрх нь байж байгаа шүү дээ. Тэгэхээр хоёулаа илүү гоё болгоёгууд илүү сайн үйлчлэгтэй газруудыг илүү мөнгө төлөөд авах хүч чадал хүрхгүй нэ гэх юм бол байраараа яаж байгаа. Зөрөөсөө тэтэн часанд багтагаа тийм үйлчлэгнүүд баталгаатай авчээ гэдэг чинь. Тэгээ ингээд манайхаа яг сөөх юм гэж өгч байгаа мөртлөө сөөхөөс бухимаа шаарддаг. Сөөхөн цаашаа мэрэгжлийн хүмүүсийг байрныхаа оршин суугчдыг төлөөлөөд гэрэл чийж шанахад үүрэгтэй байхгүй нөгөө тайлангаа тавьдаг тий. Түүнээс ш сөөхийн хүн шалга байгаа сөөхөн гэрэл цолиод явдаг тийм боломж байхгүй шүү дээ. Тэгэхээр сөөх гэдэг байгууллага чинь бид нар дундаасаа нэг хүнийг цалинжуулаад за бидний өмнөөс энэ цаасанд багтаагаад ийм гэрээ хийгээрээ цахилгаан нь бодвол ингэж явах хэвээр тий. Сар болгон цахилгаанаас үүдэлтэй аюулгүй байдлыг шалгадаг ингэж юм оруулдаг ийм компани байна. Тэр компани ардаа даатгалтай байна. Цэвэрлэгээний ийм хүмүүсийг аваарай. Өдөртийн гэдэг байна. Хог ачлалтын энийг аваарай. Одоо юу гэдгийг тийм жоох юм өдөржээл бид нар сандаа ингээ. За энэнийг бол менежментийг хийгээд өөр ашигтай бодиттой зарцуулалтыг бид нар одоо
тайлагнадаг байгаар ингээл хурал хийгээд эсвэл болохгүй ч гэсэн имэйл ороод ирдэг тий. За ингээл энэ зарцуулалт боллоо. Тэд удаа гэмтсэн баримттайгаа орж ирээ сольсон ингэдэг гэл. Тэгээд одоо юу гэдгийг жишээлбэл Европ гэж чинь ингээл өглөө унтаад пижигнэл баахан хүмүүс ороод ирдэг шүү дээ. Тэр нэг манайхан шиг нэг юм шалны алчуур бариад ховинтой орч ирээ явж идэх хүн байдгүй байхгүй юу? Тэгээд юм жижиг вантай цэвэрлэгээний компаниуд ч гэдэг юм ихлээр цахилгааны компаниуд бүгд 4-5 офстай тэр үсгэний формтой усууд ороод бүх юм үзэл хараад шалгаал явдаг. Дараа нь агаарчлалтын нь орж ирээд өдөр болгон тий. Дараа нь ингээл ягаал цэвэрлэгээнийх нь орж ирдэг. Өдөр болгон цэвэрлэх шаардлага байхгүй тий. Тэгээд яг тэгээд бүгдээр айгаа банк тогтмол болохоор зэрэг. Тийм одоо юу гэх юм бэ? Хэрэгжилж байгаа хүмүүсээс амьдарч байгаа хүмүүсээс аль болохоор цэвэрх юм байх гэхэд тэгэхээр зэрэг тэр чинь мэдээж хүн хэрэгжилж байгаа юм чи ямар нэгэн байдлаар гэмтэн бохирдно. Тэр 5 сургуулаа шууд ингээд нөгөө микро автобустайгаар орж ирээд юмтайгаар орж ирээд ингээд тэр нэг хүн өгч байгаа юм шиг цэвэрлээд хам шаардлагагүй 2-3 юм ингээд гараа авчих шиг болдог байхгүй. Тэгэл цэвэрхэн л байж идэг. Тийм. Тэгээ 7 хоногт нэг ч юм уу 2 ч юм уу. Үгүй сартаа 2 ч юм уу. Үгүй юм давтаа өдөр болгон л хийж л байхад ёстой л доо. Тэгэхгүй тэгтээ тогтмол хийгээд байх юм чинь нэг хүннээс ингээд амар тийм зовлонтой ажиллаж чадахгүй байхгүй. Тэгээд ингээд явж яадаг. Тэгээд зарим мэдээж хүн юм чи зарим нь хаалганд нь бариулж жоохон хөдөлний үйдгийг тэр доор нь тэдний шинэ инспекшн хийгээд шалгаад янзлаад илүү зардал гаргахгүй тэр компаниуд чинь биднээс авч байгаа мөнгөөр ашигтай ажиллах ил болдоо шүү дээ. Тэгэхээр илүү зардал гаргахгүй байхын тулд жижиг дээр нь ингээд янзлаад яваад байдаг. Ийм л юм байдаг. Манайд бол бүр тэрэнд нь те одоо сөөхийн мөнгө өггөн өгөхгүй байна гэн шүүхүүд өгөн хүмүүс төлөхгүй хумсарлахгүй болохоор зэрэг төр одоо ингээ оролцсон сөөхийн хууль гаргах гэх юм уу юу ч уг нь бол энэ системийн төв зүг тавьж өгөөд энэ байр арчилгааны мэргэжлийн компаниудын үйл ажиллагааг зөвшөөрч хэрэгтэй байхгүй тий тэрийг бол заавал контор гэх төрийн байгууллага заавал нэг ямар селесэрч гэнүү ямар өмнө хотын цахилгаан эрчим хүчний газрын тэг шаардлага байхгүй шүү дээ. Түр усаад цагаа цахилгаанаа нийлүүлдэг. Үсээрээ тэр дунд дамжуулалтын, хүргэлтийн, гэмтлийн, цэвэрлэгээний, арчилгааны юу гэдгийг чинь зөндөө болон дагалдсан сервисүүд дээр энэ хүмүүс чаддаг мэргэжлийн гэсэн хүмүүс нийлээд нөхөрлөл байгуулдаг гэсэн компани байгуулдаг гэсэн юм уу тэгээд бүх байгууллага бүх байруудаар яваад бид нар тандт те байдаг ч чикен газар нэвэл бүх гайлуу хаалган дээр очиод бидний юм чикен зарж байгаамаа яагаараа гэл юм аа хөргөл сурчлага явдагтай адилхан манайх ийм яа ингэж солино тэдэн жил капитал засвар ийм даатгалтай гэл өөрсдөө сурчлага яваад байвал оршин суугч чинь сонголттой болж эхэлнэ шүү дээ. Тэгээд ингээд иймэрхүү зах зээлээ чөлөөлж өгөхөөс болоод хуучин соц үе чив шиг тэгсэн мөртлөө өөртөө хариуцах хэрэгтэй юм шиг тэгсэн мөртлөө төр өрөөс юу ч хийж тэгсэн мөртлөө оролцоод байдаг. Тэгээ хинийхэн ч амьдрал сайжирдаг тий. Тэгээ бухимдлаа бид нар бие биендээ гаргаад хоорондоо хэрэлддэг, төрлөө ойрлдог, хогоо аваач гэдэг ингээд ийм болоод байгаа байхгүй. Тэгэхээр энийг зүгээр системийн хувьд яг шинэ юм хийх гэж байгаа биш тогтцсон юм зөв нэвтрүүлэх л ёстой. Иргэдэн ч гэсэн ойлгох ёстой. Одоо бидэд ингээд дэлгүүр гараад 20-30 цаас байтгал юм өрнө. Өдөр болгоо одоо ингээд кофе хоол ундаад 40-50 цаас удаад өрнө. Багшиндаа эдэг үрдэг л. Тэгэхээр өөрийнхөө амьдрдаг амьдралдаа сардаа цөөхөн мөнгө гэж хэдхэн цаасан дээр хэрэглэдэг гэж бас болохгүй л дээ чинь. Сартаа 100,000 цаас зарцуулж ийл ядаж аюулгүй баталгаатай цэвэрхэн үнэлгээтэй тий хөрөнгө нь одоо хөндлөнгийн хүмүүс ороод ирээд бага шиг унтдаггүй орон байрны улгаа нэвтрдэггүй машинууд ирээд зам дээр нь хөндсөө тавьждаггүй юу гэх тиймгүй байх юм чи юу гэдэг хөрийн систем л хийдэг. Гадаадынхын яагаад ийм гоё манайх юм уу юм бэ? Манай төр засаг гэдэг ойрлоод төр засаг хамаагүй шүү дээ. Гадаад төр засаг нь хийдэггүй байх. Тийм. Тэгээд тэрийг л би яриад байдаг зүйл. Би чи анх 97 онд Улаанбаатарт ирж исэн байхгүй. Анх 97 онд Улаанбаатарт ирсэн. Тийм истэ юм уу? Тийм. Гэхдээ аяллаар ирсэн 97 онд чи. Тэгэхэд чи ингээ бүр Сүхбаатарын талбайгаас тий хойшоо одоо Баян зүрх бол тий бишээ Баян зүрх бичээшээ хойшоо юу лээ Чингэлтэй урагшаа богдуул тэгээд просто цэлийсэн юм хаанаас ч богдуул харагддаг. Тий хаанаас ч харагддаг байсан. Тэр харагдахгүй байхын байгаа байдлыг одоо буруудах гэж байгаа юм биш үү? Одоо нөгөө ихтэй сайхан хүртэл шүү дээ. Миний хувьд бол 97 он чи сайхан байхгүй юу да. Тийм шүү дээ. Миний муу сархан гарцсан би чи дөнгөж
Нялх мөртлөө нялх хөөхтдээ ээж болцсон байсан юм. Тэгэхэд чинь одоо Улаанбаатар яаж хөгжих юм болоо гэд би харж исэн баггүй юу? Мэдээж угаасаа байшин барилга баригдсан тийм үү? Тэмчиж штэ тэ 97 онд 100 ирэхэд бол бараг ингээд зөвхөн бүгдээр лагер гарцгаасан, бараг хүн байхгүй. Тийм шүү. Тий. Машин ч явахгүй шахахгүй байсан. Тэр төв зам дээр. Тэгээд одоо ямар байшин баригдаад цоо шин байшин гэхэр нөгөө худалдаа хөгжлийн банкны тооцоон байшин нэг цагтаа байшин тий. Одоо нураачлаа шүү дээ. Тий. Тэгээ энэ хавьд бас ийм дугуй хэлбэртэй байж одоо ч гэсэн байгаа шүү дээ. Азхуур номын дэлгүүр тий. Юу бүхэн үеэр яриад байна уу? Үгүй энэ хүнд замынхан харуултаа. Тийм одоо хитэн тоосгон байшин баригдаж эхлээд байсан. Тэгээд харьцангуй би нөгөө тэр үед ч гэсэн юу гэх одоо нөгөө төв замдаагүй байшингуудтай арчилгаа муутай. Тий. Аль хэдийн юм хөгшөрсөн тий. Харагдчихсэн. Гэтэ яг баригдсан моныг асуухаар харьцангуй шин юм биш үү? Хуучин та 5 хэд үү? Тий штэ. Тий. Дундчаар баг 80 хэд оны байшин бод юм. Одоо мандад энэ насжилтанд гүйцсэн одоо өнөө маргаашгүй нуурах гэж байгаа байрлууч өөрөх юмд 50 хэд настай юм байл штэ. Бусад газрууд 500 600 жил болцсон настай байшингууд байдаг. Тэгээд ярингуут нь гүй наад чи арай өөр чулуу нурдгүй яадаг гэл юм ярьдаг. Бүр модон байрлууч байдаг байхгүй юу? Асуудал нь юу гэхээр зэрэг тэр чинь нөгөө эртнээс хувийн өмчийн харилцаанд ороод сурцсан газрууд чинь сарвчж байсан юу ч байсан мөргөлж чанарын сайжруулаад үнэлгээг нэмэгдэл алдагдуулах тул байнгын ашиглалтад тодлоготой явдаг. Манайтай харьцуулахад ингээд бороо уус чийг одоо зөндөх асуудалтай шүү дээ. Манайх бол бас байгалийн гэлэгдлүүдэд бас харьцангуй бага байхгүй юу? Тийм учраас нөгөө байнга арчилдаг одоо юу гэдэг Европт бол байнга одоо замаг идэн тэ нөгөө юу лээ нэг хөгцрөн юу тий. Японд бол тийм шүү дээ. Хорхоо ирж идэн тэр мод яам ийм байн борооны газар нь гулсан юм тийм учраас тэр чинь тэрэнд байгаль орчиндаа байнга дасан зогс хамгаалахын тулд ажиллаж болчих юм уу яа гэдэг. За тэгээд өөр орнууд төр Аз маазуудаар тий борооны улирлаар нь яадаг үлээ. Тэгэхээр нэг урсцныхаа урсц бороо ихээр орж ирэхэд ус зайлах систем байнга сэвэрлэн бүглэр өсийн гарган цөөрөн бөгөө нийл цөөрмөөсөө цаашаа халихгүй байх далан болонгаа өгөж яаж гэдэг юм ингээд төлөвлөлтийн үед бол байнга ингээд очиж байгаа байхгүй юу? Японд ч гэсэн тэр хар салхинаас гарна наашаа цаашаа халддаг үе болно гэд бүгд л яг тэрэндээ бэлдэж ингэж юм аяадаг. Бид нар дээрээс нь яг ингээд нэг төрх нүүдэлчд те яг байгаль дээрээ л бид нар чинь бас маш шилдэг хүмүүс шүү дээ. Ямар ч тохиолдолд байгальтайгаа болоод яаж хийж байгаа дасан зохицоод амьдрах одоо амьдраа явцдаг тавтаа тухтаа сайхнаар ингээд нэг сайхан найдвартай байшин савтаа болохоор амьдарч чадахгүй байгаад гол асуудал юу гэхээр зэрэг нэгдүгürt бас манай ах чинь ингээл байнга бороо ороод чихтэл хаграал хэмтрээд ахын гайгүй эсвэл байнга нараа шараал одоо юу гэдгийг те хуулраал цөмрөөл энэ ахын гайгүй тэгээ бас их эртнээсээ их нягтршаагүй байсан учраас хорийн ус мус буухад одоо нэг бөөгөн дөрөн те цуглар нь хоримтлагдсан хайлан давн хайлна гэдэг юм бодоогүй наад зах нэхэд бохрын хаяг одоо сангууд жишээл хайлдаг мэлдэг гэдэг асуудал байхгүй энд ачаалаа даах хэмжээний л анх барьж исэн зүйл тэгээд энэ чинь 500 идэхэн үнд өнгөж Улаанбаатар цуглараад 50 оноос анхных нь хорооллын төлөвлөгөөтэй байшингууд нь баригдаад тэг ингээл явж байгаа органикаар өөрөө өсөж хөгжиж байгаа зүйл нэг муу зүйл нөхөр манайхан нэг социализм үед бүгд ад жаргалтай сайхан бүх юм гоё цэвэрхэн бүх хүн одоо байсан юм шиг яриад идэг социализм үед ч нөгөө бүгдээрээ дундаа гэтээ хиний ч өмч байхгүй хинч төлдөггүй хинч хариуцдаггүй гэтээ хинч илүү амьдрч болохгүй хинч ад жаргалтай байж болохгүй те өөр харж боддог болохгүй гэдэг ийм юмар сургацсан яг нэг сайн тал нь бол стрессгүй байсан бах өөр юмны төлөө тэмцэж бодохгүй юм чинь муу тал нь бол ингээд амар юу л байсан та юу гэдгийг хайхардгүй химклэх өвчтэй те
хэний ч юм биш юм ч өмчийн ийм сэтгэлгээгүй байгаад байгаа байхгүй зүгээр ингээд яг ингээд тэр одоо нийгмийн бас л нэг согог л та бид нар ч гэсэн тэр бүр өсөд хүүхд байж ямар ч хэрэггүй байсан ч гэсэн зүгээр байжсэн шилийг хаглаад явдаг тий. Тэр нь ямар учиртай зүгээр. Гүрийг тэр ч тэр синдром байхгүй юу? Социализмын үеийн синдром бо. Тийм үү. Би бүр гайхаад байдаг байхгүй. Байр майранд одоо ингээд юу гэдэг хувь хүний орон зай, хувь оногдсон ирэх гэж байхгүй болохоор чин зэрэг хүн чинь өсөөгүй нэг юм privacy орчин хэрэгтэй болно шүү дээ. Тэ? Тэгэхээр чи одоо юу гэдгийг нэг юм буддизмын буулан цуглараа суурна, тэ? Бид нар одоо юу гэдэг үе үеэрээ ярих, нийлэх, шигнээ, гитар дарах юм байна. Тэгээ суугатаа хүртэл одоо бүр нэг хорлонтой юм шиг хаалах үед ханаар ирээч сарачаал шүүсмэсээ аль явдаг тэ одоо яг яадаг байсан нэг юм тэлж мэдэхгүй гэхдээ бүгд л тийм нэг юм ажигтай юмтай байсан байхгүй юу. Тэ одоо нөгөө хийхгүй байж болно шүү дээ. Одоо нөгөө цонхон хаалгамаал хан мана муухай болохгүй байсан ч гэсэн болохгүй байх сонголт нь шүү дээ. Тэр нь хамаагүй байна. Одоо ингэж бодоод байхад тэр чинь яг л нэг юмнаас ус сэлж болохгүй л дээ. Ухсан төршийн төвшин тэр чинь нөгөө хүмүүсийг хүн байх байгалийнхын жам ёсны одоо тэ сэтгэл хөдлөх уураагаар юу гэдэг тэ баяр баясгалантай байх хөдөлмөрлөө дүр шимийн хүртэх тэ одоо юу гэдэг өмч хөрөнгөө маллах илүү гоё эсвэл дутуу эсвэл чадaltaй байх гэдэг юм уу тийм хүний хөгжлийн өнөд ингээ хорцсон бүгдээр ингээ яг нэг юм ижил зохиртол байлгадаг байлаа шүү дээ. Яг ижлэхэн форм өмснө, дэлгүүр сард ганцхан гардаг гутлыг бүгдээрээ адилхан өмснө тэ илүү дутуу мөнгө олоод илүү дутуу юм хийгээд байгаад одоо яах юм бол дамын 8-аачин хулгаан худалдаачин гэж шоронд хийчдэг илүү дутуу хөгжим сонирхоод барууны юу сурталчлагч гэдэг юм ингээд ямар нэгэн байдлаар яагаад кодлоод хүмүүсийг ерөөсөө цаа одоо ингээд George Orwell-ийн 1984 яваад ирт ерөнхийдөө тэрэлж явсан байхгүй. Тэгээд чи зүгээр юуч ойлгохгүй байсан чи яагаад тэгстэй ингээд асууж бол ардын дайсан те эсэргүүний бодол санаа гаргалаа гэж гэдэг юм ингээд дартаг эсвэл нэг хийсэн алдаагаар чинь эзэж амьдралын өөр төвшөнд хүрэх болцоогүй болгодог те за яг л дотор нь бүр ангилал дараагаа ажилчин анги малчин анги секреттэй анги чамд ирээдүйд ерөөсөө ямар ч юм төлөвлөлт хэрэггүй чи тэр ангил хүн байдаг ч гэдэг юм ингээд явдаг. Тэгэхээр юу гомддог мэдээж тэр чинь одоо нэг гомдол хорсол гэдэг бүх юмыг үзий ядал ингээд явж идэг. Зүгээр хүн инех юм бол баг тэр хүн инээж ийн гэдгийг ашиглаж баг зодддаг юм өвчтэй болцсон байсан. Нүр ингээд тийм л байсан тийм нийгмийн одоо психик юм бүгдөө юмд орсон байснаа мэдхгүй. Тэгээд тэр хэрэгцээгээр рүүгээр ханддаг байсан. Ингээд хамгийн үнэн чиргэн тэ нам засагтаа хамгийн одоо юу гэдгийг шилдэг ажилчин таван юуны гавшгаач гэл ингээд одоо тэ явдаг л нэг тийм үзүүлэлттэй хамгийн сайн одоо хүний бие биенээ матдаг одоо дутагдлын хажууд дуугаа өнгөрөхөнд бол тажиудлын айлд архитжсэн эднийг гадаадаас зөвшөөрөдөг бараа авчирч хэрглэж ин ч үтг юм уу те ийм юмар ингээд ягаад ерөөсөө хүндэн дургу байлгадаг хүнийг хүрнээр нь хянуулдаг хүн илүү юм хүсэхгүй байхыг нөгөө хүнээр нь цагтуулдаг гэж гэдэг юм ингээд нэг юм балиар системээр явж байсан учраас тэрийг илэрхийлэх нь ямар нэг ч одоо эрүүл бус юмд оруулж байгаа шүү дээ хүн тийм дисордертэй болж ийн гэдгийг бид нар мэдэхгүй байсан үе шүү дээ. Тийм ойлголтч байдаггүй байсан үе. Тэгээ ямар ч юугүй байж нэг юм золбон бүгдэр те илүү сайн байж байгаа хүнийг үзэж чаддаггүй. Илүү одоо юу гэдгийг мэдгүй яг ч юм бүгдэр л ижлэхэн зовлонттой тийм нэг юм зовцсон өмсгөө зангидсан хүмч хүмжлэл тавьж ингэж яадаг л усууд байсдаг гэж ойлгодог гэсэн юм шиг байна. Тэгээд ойлгодог шүү дээ. Зүгээр яаж байгаа байраа гадаа тоглож байгаа л нэг хүн юм зөөх гэж байгаа хаалгууд барьж өгсөнгөө шал танихгүй хахад бүнээр зодулцдаг байсан шүү дээ. Усаа юмнууд та нар тэ гэх нэг нийтийн гэдэг юмтай одоо тэ одоо ичтгүү завдггүй ахмад хүн ингэж яхад харахад бол ингээд тэрийгээ сайхан тайлбарладаг мөртлөөсөө. Учир шалтгааныг мэдэхгүй. За ингээд бүгдүүдээ ахтны тусламж хэрэгтэй байна гэдээ ярьж харьцдаг харьцааны соёл болохгүй. Хүн юм наач өргөж явж байгаа юу харшаа тас гэл ингээд юу болоод яагаад мэдэхгүй айлын ажлыгээ зохиолоо зодуулаад тэгээрээс нь те шийтгүүлэл тэгээд ингээд үргэж ийм орчинд байгаад байгаа хүн чинь бүх юм үзэн яддаг болдгийм байгаа үстэй. Яг хөө ингээд мэдээж эцхийг хайр наас нөхдийн инээд хөөр бол хүүхдийн юм бол хүүхдээр байж байгаа ч гэсэн нэг тийм юм сонио орчинд бол байдаг байсан. Тэгэл бид нар гээл яхаа чинь ядчил те шүтэн зураал таа позицны таасруу шидэл тэрийг
Эсвэл их л сайн орлож ивэл гоё санаг тэргээр кайф авдаг ч гэдэг юм уу хайшаа чинь тий. Нэг аль нэг продюсерийнх нь үүдэндээ гэрэл асаасан бол тэрийн заавал чавхаар онж хагалж сэтгэл санаа амш би нэг даг болсон шүү дээ. Гоё онсон гараа гэдэг ингэж мэгдэг одоо тийм юм гайш домтой оч юм шиг тий. Сургууль мургуулахын парт мартыг ч зүгс алдаг байлаа шүү дээ. Ирээ чи сараачаад баригдур мэдээж алгал. Гэхдээ тийм нэг юм одооных шиг ийм хэрэглээгүй оролдоогүй юм байдгүй байлаа. Томоко минь магадгүй шиг байгаагүй. Сургууль дээр ингээ оронгууд тэр чинь ерөөсө бидний хичээлийн парт анги дамжиж явдаг штэ. Том ангид орсон байхад юм. Facebook гэдэг юм чи одоо хичээлийн парт л байлаа штэ. Продюсерний хан би ирээд яв уянхаа тэндээр очиж тэдний продюсер тэдэн цагт уулзъя яан гэж бичээд зүгээр ингээд арчаар бичихгүйсэн бүр ингээд хадаас мадласаар сийгээд ийм хорлонтыг мэдгүй тийм гачин гаж донтол байцгаас одоо энэ комплексэнд эдрийн тэр хуучин үеийнхнаас болон бидний завсар үеийнээс гарахгүй байна. Энэ харилцаа маань шинэ тогтолцоо системийг хүлээж авахгүй байна. Тэгээ чи өдрөөс өнгө сая ярьсан одоо болтол хин нэгэн бидний өмнөөс өөртөө зойлолцоо шатаад сайн сайхан ариун харуулж ич бид нар гоё амьдрах хэвээр тэр нь төрөөс авах хэвээр хин нэгэн төлж өгөх хэвээр гэдэг юм сэтгэлгээсээ гарч өгөхгүй хамтарч нийлж нэгдэж чаддаг мэддэг хүмүүсийн хөлийн зөвшөөрч төлбөр төлж сервис авна гэдгээ чадахгүй байна одоо. Тэгэл иймэрхүү юм зовлон дээр зовлон болоод яваад байна да. Тэгээд одоо бол мэдээж хамаагүй өөрчлөгдөж байгаа. Чамаг ирж явах үед төржсэн хүмүүс бол тийм ойлгохгүй шүү дээ. Энийг учраас эвдчмээр санагдаад энэ хүлээний одоо яа гэ төргөн дуудсан шүү дээ айгуу бол тэ энэ хүн гарцуур чинь ингээд тэр үчи тэр чинь зүгээр айгуу нормал байдаг зүйл байсан байхгүй юу. Хортоод автобус нь чи бүр ингээс хамаг порлооны ухаад амар өдөрсөн шүү дээ. Бүрс гаргаад төмөр мөөр тийм нөгөө юм пүшин гараад бариул нь бүр мэдгүй яа чи ямдилгаа цохоод цонх мох бүтэн юм байдаг биш юм уустай. Аимшигтай л байлаа. Яа би одоо ингээл харьцуулаад байхад ер нь яг тийм нэг психик одоо 84 он гэдэг юм дээр хүмүүс ингээл байхаар ерөөсөө тэр илэрхийллээ тий өвдөж байгаа зовж байгаа ингээд сэтгэлийн өвчнөө нэг юмар гаргадаг байсан юм болоо даа гэж би бодож. Яг л чи үгээр илэрхийлж болохгүй, үйл дээр харуулж болохгүй учраас дандаа тэр нэг хүний нүднээс хорлонгоор илэрхийлдэг байсан юм болоо гэж бодох юм шүү дээ. Чи ингээд хүний идүүл гормон психик юм л ажиллаж байгаа юм биш. Аха. Би энэ төрийн 97 он гэдээ ярьсан шүү дээ. Тэгээд тэрнээс хойш айгүй богино хугацаанд тооцтой хөгжижээ. Төрөний ярьсан шин чамаг ирж явах үед ерөөсөө тэр нөгөө энэ байшингууч их суртал халтаагаар навсаагаар байж исэн гэжсэн. Нас нь бага байсан. Нас нь арай одоо нэг 20 жилийн өмнө байсан боллоо гэж бодоход арчлагын системд ерөөсөө яг хэвээр байгаа байхгүй ерөөсөө яг тэр хөгшин үеийнхтэйгээ өнөөдөр ирсэн байхад юу ч өөрчлөгдөггүй байж байгаа. Өөрчлөгдсөн юм хэдэн байшингууд нэмсэн. Тэгвэл яг нөгөө төлөвлөн бодно тэ эдийн засгаа тооцсон эн чинь хүн амьдрал гэдэг нэг юмшлийн тогтолцоог холимогшуулж ингэж явдаг. Хуучин хийж чадчихсэн тэр төлөвлөлтийнхнуудаа хаяад зүгээр ерөөсөө газар олж ивэл барайл системгүй яваал нөгөө географи юуны ус зайлдаг, машин тавьдаг, хүн орж гардаг энэ хаяад дээрээс нь бид чинь төрөлд нь өөрөө төхөн чадахгүй мөнгөтэй бол уучраа олон амьдралаа шийднэ гэдэг мөнгөний төлөө төрхий яваад тэгээд тэр нь бүр сүулдэ бүр булгаа дээр нь авилгын сүлжээ болоод одоо энэсээ гарч чадхаа байгаад нөгөө удаасаа нар үздэг газар чи битүү байдлажуулаад хойшоогоо байдлажтай байсан газартаа битүүгээр орол болгоод ингээ утаа нээшээга байшингуудаа цохигдож буцаад төмрийнх нь угаар газар тунд тэр дэгдэл дээр нь бүгдөө ингээ өвчтөй болоод явж байгаа нэг юм дүр зураг энэ сүүлийн 30 жил болчлоо. Тэгээ нэгэ засах шаардлагатай ингээл 10 жилийн өмнөөс бүр олдуулахгүй болгоод өгөөч гэж ойрлол хэлээл маргалдаал ингээд явцгааж байна. Жаад хот болохгүй дээ бид нар. Гой болон гэдэгт бол би бол итгэлтэй байгаа л та. Гэхдээ нэг одоо юу юм бэ? Би болохоор ингэж боддог. Хотыг хайрлах тий Улаанбаатарыг хайрлах гэдэг ойлголттой хүн маш цөөхөн байгаа. Токиотой харьцуулах юм бол биш үү те. Токио бол үнэхээр японочдын хайрыг одоо үлдээсэн хот ахгүй юу? Яагаад вэ гэвэл одоо Токиогийн хот чинь Токио гэдэг хот чинь ялангуяа
За 1850 оноос хойш ингээд бүх түүхийг ингээ харуулдаг юм те. Тийм түүхийг харуулдаг байхгүй юу? Одоо нөгөө Токиод яг бодчих юм бол айгүй хот төлөвлөлт нь айгүй замбрааг байгаа. Тэгэхээр юунаас болсон бэ гэхээр хорон хэдэн онд том газар хөдлөөд хамаг байшин шатцсан. Тэгээ 44 5 онд чинь Америкийн онгоцууд ирж бөмбөгдсөн. Тэрнээс хойш тэ одоо мөнгөгүй байгаагаар ингээд хүмүүс ингээд хотыг босгож ирээд замбраагүй байгаа. Гэтэ зохицуулалт нь одоо замбраагүй хотын байдалтай ингээд тааруулж тэ зохицуулалт нь хийгдээд ирсэн. Тэгээ хүмүүс одоо тэнцээ айгу дэжгүй амьдраатай штэ. Жижиг ойлгож байна. Одоо шиний хэлэх гээд байгаа санаа юу гэхээр зэрэг яаж шил Москваг тэ хүмүүс Оросын нийслэл тийм гэхээс илүү Оросууд нь өөрсдөө Москвагийнх нь гэдэг тусдаа үндэстэн шиг юм гарцсан гэдэг. Яагаад тэгэхээр өөрсдөө жишээлбэл Москва бол Орос биш, Москва бол улс доторх улс. Тэ? Тэгэхээр одоо ганцхан Москва биш л тэ одоо жишээлбэл Франц ч юм уу Париж, Лондон бас Лондон Парижиан гэдэг бүр ингээд нэртэй. Парижин гэдэг акценттай тэ одоо юу гэдэг Лондонд одоо Англид очиход юу гэдэг тэднийхэн Манчестерийн тэрнийхэн гэж явдаг мөртлөө Лондон бол бүр Лондонгийн тусдаа өөр соёлтой, заншилтай. Тэгээд тийчээс ганцхан тэр дотроо хүмүүс биш. Гаднаас ирж байгаа хүн одоо би жишээлбэл Парижд очих юм бол би яг Парисын тэр соёл заграгддаг байхгүй хүсээгүй хайрлаад байгаа одоо юу гэдэг шүтээд байгаадаа биш зүгээр өөр гүнтэл дүрдэг дөрмийн хувцас хүртэл тэр хүмүүсийн тэр өөрсдийнх нь эрхэмлэлт дандгамж байгаа юмных нь юм дуусч ороод яг адилхан болдог л байхгүй яг тэр соёлд нь ордог. Манай хотынхан гэдэг маань эхлээд яг одоо ингээд үүссэн ингээ юм яхаа 300 хэдэн жилийн ярьдаг ч гэсэн яг Улаанбаатарын хотынхан гэдэг соёлыг бол үгдгийг хадгалж явж чадсангүй л дээ. Тэгээд одоо жишээлбэл гандан төчлөн хийд үүсээд анх лам нарын ингээд хүрээ маягаар тойрч амьддаг гэж одоо хүрээ соёл гэж бий болж хахад тэр хүрээг дагаад энэ гандан руу мөрөх гэж явж исэн энэ хугацаанд одоо юу худалдааны гудамж буюу хятадуудыг оруулж ирдэг ихийг зөвшөөрсөн үеэс эхэлж тэр энэ мөрөх гэж ирж байгаа нөгөө сүсэгтнүүд чинь хүн л хөдөлж ивэл юу хэрэгтэй үйлчлэгээ хэрэгтэй бол арилжаа явуулж байгаад мөнгө эргэлтэн тийм мөнгө эргэлж байгаа газрын бүх хүмүүс цугларна шүү дээ. Тэгээ энэ чинь ингээд дагаад гандангаас энэ хүртэл юу гэдгийг энэ одоо нурцаагааны гудамж энэ одоогийн уртцаагааны гудамж тэгж үүссэн. Одоо энэ дэнч дээр чинь лам нарын хүрээ тэгээд энэ хойшоо одоо 100 хайл одоо юу хэмдэ одоо талбайгийн хойтлол одоо энэ хэсэг ч юм уу лам нарын одоо ямар нэртэй байлаа ингээд нэг дөрөв том хор ол гэж ярих юм уу та. Тийм амар хүрээ гэдэг нэг дөрөв хүрээтэй. Бас зүүн хүрээ тойроо. Тий зүүн хүрээ, баруун хүрээ гэдэг урталтан богдын ордон гэдэг нэг хэсэг юмтай. Тэгээд дунд нь малтай хөлтэйгээ ирсэн усууд төр буудлах нь буугаад бууж чадаагүй буцах зарлаагүй ослууд гэж ярьдаг штеп. Тийм. Хэсэг нь болохоор энэ богдуулын урд одоо эсвэл арталт нь Төв аймгийн тэргээр буугаад тэгээд сүүлд нь яг нөгөө 10 хэдэн оноос чинь манжуудын хөөсний дараа хятадуудын чинь нэг л тодорхой хэмжээний жижиг ч гэсэн суурин үүсчил байгаа бол хэрэгцээ үүсэж байгаа юм шиг. Тэр хэрэгцээн дээр хятадууд ирээд нөгөө төр ирж явж гарч байгаа усуудыг усанд оруулдаг халуун усны газар дэм буудлууд тэгээд дэм буудлаа яваад архитаар хоолондоо гол хүүхэн нарийн анцингийн тэгэл одоо нэг хүрээ хүүхэн юм уу гэл тэгээд энэ дээр тойрсон хэдэн айлууд нь одоо тэр ламна байсан газараа дагаж амьдарч ирсэн хүмүүс ч юм уу тэгээд тийм хүрээ соёл гэдэг бий болоод одоо хүрээ хот тэгээд тэр хүрээ хотод одоо эхнээсээ хүрээний хүүхдүүдтэй хөдөө мал дээр байж байгаа хүмүүс арай л өөр байгаа шүү дээ. Иддэг юмтай, байнгын тогтмол тэргэлдэг дуусцаасанд ордог, гудамж уламжаар дэлгүүр хоршоо ордог, торгод дээлэгтэй ховжиг ярддаг. Цагаан удам болгон өмсөд айлгууд нь уруулаа буудна. Тэ юу гэдэг ингээд арай бусдаас өөр. Тэгээд тийм хүрээ соёл гэдэг юм байг дагаж явж үүсчихсэн соёлуудыг бид авч чадсангүй. Ингээд би боллоо л тоо. Тэгээ яг дараа нь хүрээ соёлоо дагаад одоо Оросын метро Жуков гэдэг ингээд 13 дахь бүрмийг чинь зүгээр санамсаргүй юм Оросууд микрорайон болоогүй шүү дээ. Орчин Оросын деревень гэдэг деревнэгээд одоо юм Орос маягийн байшингуудтай Оросын одоо сүмбтэй тийм тэр Оросоос дөрвөж ирсэн ч юм уу эсвэл Монголд ажиллаж худалдаа эхэлжсэн Оросын хүмүүс диаспора амьдарч ирсэн. Тэгээ одоо
местний орсууд гэж тэр ярьдаг шүү дээ. Тэр үе чинь нөгөө орс чинь бас өөрөө янз янзын иргэний дайман болоод ингээд тэр хэл орчмын улсууд чинь тэгэл угаасаа дөрвөл орж гараад худалдаа 8 гээл Оросын банктай Оросын консултай ч юм уу сүмтэй ч юм уу явж байгаа тэр хэсгээр Оросын местний орсууд байдаг байсан. Одоо хаагуурын хятадууд яасан ч үл ингээд ярьдаг шүү дээ. Ямар ч юм 100 айл майл энэ бол хятад сургууль Монгол битүүл хятадууд байдаг байсан гэд ярьдгийн. Гэтэл яг хөө ямар ч гэсэн тэр хүрээ соёлыг дагсан нэг дацсан хийдгээд одоо ингээд тэр үед байсан гой байрлууд нэг ч үлдээг байгаа байхгүй. Нэг ч үлдээгүй. Гэтэ тэр үед ингээд юу гэдэг дагц шавар дагц одоо гэр хороол хүрээг байсан ч гэсэн яадлаг газар одоо жишээлбэл энэ хятад хороолт 100 айл уу? 100 айл ч юм уу одоо энэ 3 дугаас энэ хавцал юм шиг байгаа. Ингээ хуучнуудын ярианаас ингээд харахад бол энэ одоо энэ эдийн засгийн сургууль шүү дээ. Ой яна уушлаа. Энэ даш ямар юм хийд гэж байдаг үлээ дээ. 100 хүрээ тий. Тэр 100 хүрээ гэдэг чинь уртл яг энэ чинь Бөмбөр ногоон театр баг энэ байсан юм байна. Нүүлэхээс өмнө. Зүг. Бөмбөр ногоон театр гэдэг яг энэ байсан. Яагаад энэ байсан гэхээр яг энэ тэр энэ эдийн засгийн сургуулийн чинь суурин дээр юм уу эсвэл урдан ч юм уу тэр хятадын шин ангуу гэж байсан. Одоо театр юм уу та хайшин тий. Зүг. Хятадууд ордог. Хятадуудын одоо тий театр одоо юу гэдгийг тэр өөртөө нэг юм ингээд нүд масктай дуумуу дуулаад байдаг. Л гэдэг ингээд нэг юм жүжигч хүүчимч жүжиг гэдэг үл юу гэдэг лээ. Тийм багт. Тэр одоо дуур юм уу да манайха. Тэр чинь бодвол нэг бас нэг зохиол мохиолтой баатар маатартай хүн үзээ сонирхолтой юм байж таараа шүү. Яг тэгээд ингээд нэг хятад соёлоор хувцлаад бүжиглээл дийгээл нүүр хамаа солиод байдаг юм болохоос биш нэг юм сайн баатартай муу баатартай дурлцж байгаа алдцж байгаа юм авдал байлгүй. Тэгээд тэгэд чинь тэр үе чи ямар кино мэнэ гэх байх биш нөгөө entertainment хятадын соёлын тэр entertainment нь тэр байсан учраас тэр энд байж байгаа хятад иргэд нь үздэг хардаг. Тэгээд тэрийгэ дагаад энэ театрын соёл энд цугддаг болсон. Дуу муу дуулдаг те одоо годомж дуу муу дуулдаг байсан. Тэр дэвсгэр дээр нь Бөмбөр ногоон анхны театр гарч ирсэн. Одоо энэ юун дээр чинь хуучин цирк гэж байдаг байлаа шүү дээ. Тий хятад дээр чи энд байгаа бас учиртай юм шүү дээ. Учиртай энэ чинь ингээл хятад байсан гэд яагаад гэж ярьж байгаа гэхээр манай эмээ чин яг үдэ гот руу орж ирээд хинтийн хүмүүстэй энийг өвөө маань тэгээ эн чи айл болоод амьдраад янз янз болоод ингээд ирэхэд залуу байхдаа энэ одоо баг тэнгэрт гэхдээ байсан одоо баг тэнгэрийг бариагүй байх үед бас гэр мэртэй ингээд байдаг байсан байлгүй дээ амьдрдаг тий жоохон малтай тий одоо тэгээ засгийн газрын хэмжээ чинь мал залыг хариулдаг энэ дарга нарын юм уу тэгээд хүнс хооллын шинжилгээнд оруулж өгдөг лаборатори гэж одоо баг тэнгэрт байгуулсан байхгүй. Тэгээд манай өвөө тэр лабораторийн дараагаар нь ажиллаж байгаа тэр лабораторийн дарга гэдэг сандаач ишлээ тэр нөгөө баахан үхрийн аж ахуй юу ч байсан тэр дарга нарын бол одоо хоолны юу хинтээ одоо хангамжийн тийм уул байхгүй дам. Тэгээд тэрэнд нь байдаг. Орос Мосоос ирсэн юм шинжилж оруулдаг. Тэгээ мал хөллийн ингээд малалдаг яадаг тэгэл өөрт нь айгу амар заргалтай байгаа шүү дээ. Тэгээд дараа нь ийшээ янз янзыг хуваарлагдсан шүү дээ. Шинээр улс орн байгуулад янз янзын хууль зүйн яамд хуваарлагдал анхны яамны имлэг байгуулах бас хуваарлагдал ингээд тэр үе явж ирсэн. Тэгээд сүүлд нь 40-50 мянгатыг байгуулахад хуваарлагдал гэл хөрхийн амт ингээд улсынхан заасаа бүх газар ажилтна ингээд яваад исэн юм байгаа. Тэгэхэд манай эмээ ууш энэ 20 эдгээр настай анх ингээд ирэхлээр баг тэнгэр амт аягүй гоё байсан гэж ярьсан. Тэгээд дараа сүүлд нэгэ төөгдөд одоо миний ойлгож байгаагаар энэ чойжин дамын сүмийн хавцаал нүүд нэг гэр орол исэн юм уу да тийм байж байгаа. Тэгээд тэнцэнээс энэ хурандаа нарын одоо би ярьжсэн та нураачаад байгаа. Анхны Япон хоригдл зэргүүдээр бариулж исэн шуудангийн байрлал хурандаа нарын 3 давхар төрийн ордон гээд энэ ч одоо хамгийн анхны барилга багхгүй энэ усын их сургууль гэл тэ одоо юу гэдгийг. Тэгэхэд хамгийн анхны орон сууц. Тэгээ хамгийн анхны орон сууц бүртэл айгуу тийм ром загвар айгуу гоё баггүй. Одоо өнөөдрийг хүртэл тийм барилга бариаг байгаа шүү дээ. Яг энэ ягаан архтай байртай төгсдөө мөртлөө жижиг тэгээд тэгэхдээ тэрэндээ нөгөө нэг анхны барилга бариад
Тэгээд бүр ингээс ханаас нь ус гардаг бүр гээд гэртээ одоо ван жорлон ус юу байдаг гэдэг тий итгэдэггүй бүр тийм байсан гэж ярьж байгаа байхгүй. Тэгээд тэгтээ яг нөгөө нэг дарах ч юм уу сайд тэгээд жолооч юу ч баахан нэг байранд бол олон хүн нэг өрөөгөр л оруулдаг тийм нэг нийтийн байр шиг л анх оруулж ирсэн юм бэ. Тэгэхэд бас манай өвөө тэр нэг аль чим нэг дарахын нэг өрөөнд нь байж байгаа. Тэгээд энд 50,000-ын хамгийн анхны эхний одоо блок ашиглалтанд ороход бас өөрөө тэрийг одоо хариуцаж ажиллаж байгаа. Өөрөө бас тэр дундаас нэг байраар шагнуул тэгэл ингээд ихэлсэн. Тийм түүхтэй одоо өвдгийг 20 дугаар зууны орчин үеийн Улаанбаатарын эхний одоо иргэдэн баггүй тэгж явсан түүхтэл байдгийг тэрийг яриад сонсоод ингээд Улаанбаатар хот тийм маа гэж тайлбарж өгөхгүйсэн ч гэсэн нөгөө нэг амнаас аманд үеэс үед өвлүүлж байгаа нөгөө нэг үн хэцүүл буюу санах хойгч ингээд нөгөө дамжуулдаг юм одоо яадаг хүний нэг нь л бий л дээ. Тэгээд манай ээж ярьдаг ингээд жоохондоо юу ч ойлгохгүй явж байгаад нэг мэдсэн богц ажилт Япон биш байрныхаа хүүхдийг дагаад 3 дахь биш тэр ши янгуунд ороод хятад бох зэлжсэн. Хятад бох хийгээд дээсэн хинж висийн дэ Мао Зэдүнг висийн нэг тэмдэг зүгээс баярлцсан явж цагтад баригдаад тэгээ бүгдээр ингээд нэг хятад цэцэг барьсан бокс ажилласан тий. Тэгээд хараж ирсэн юмнаас нь аваад ирсэн юм шиг тэр юм хүмдэнд. Тэгээд эцэгхийн дуудаад энэ одоо тэр үедээ манайх одоо хятад мэттал эхний л харилцааны манай ээж одоо 50 онд төрсэн гэх чинь тийм үстэй 55 6 онд гэж чинь тэр үед 60 оноос эхлээд яг ингээд нөгөө Сино-Совет зөрчил үүсээд ирсэн. Тэгэхээр бид ч Оросыг дагаад хятадтай ямар нэгэн байдлаар муудах хэрэгтэй гэж муудаад явж исэн үе бэслэл бийлгүү тэгэл ингээд эхэлж исэн л юм бэ лээ. Ингээд явахаар агүйх юм байгаа байхгүй. Тэг ингээд харахаар бид нар тэр хүрээ соёл байхгүй. Тэ? Энэ шин орчин үеийн одоо төлөвлөсөн одоо планжуулсан гэж яриа л да. Хороолуудыг барихаас өмнөх байсан одоо тэр хиттин гэж байгаа ч гэсэн 100 айлынхны ч юм уу одоо тэр үеийн соёл тэр сүм мөм дагаж явсан хийд мэд бүгд өөрөө байхгүй бүгдийг нураацсан. Хичнээн олон хийд мэд байсан ба. Тэр Оросын соёлыг дагаж явж байсан бас юмнууд ганц хоёр юм үлдэж Оросуудынхыг бол ингээ харахаар тий байгаад байгаа байхгүй юу? Торго Домнаклын тэр Улаанбаатар хотын музей тэр анхны цахилгаан харилцаа холбооны газарчдыг ингээ байгаад байдаг. Бас тэгсэн хүртлөө гандан тэгшлийдэг тойрч явсан тэр одоо лам нарын том жижиг датсан матсан бүгд байхгүй болчихж байгаа. Тэгэхээр ерөөсөө биднэрт ингэж явж ирсэн юм түүхтэй гэдэг юм буюу нэг өөрийгөө хүүрнж Токио өнтер шиг манад 1900 тийм дайм болж байгаа хүмүүс ингэж амьдарч ирсэн гэдэг юм чинь хинч ярихгүйгээд хүн хотоор нь явд үзчихдэг штеп. Гэд дүрслээ тэр үеийн бүм хүртлүүдэнд харагдаад те ямар ч хот өөрийгөө хүүрнж идэг тийм баялаг түүх буюу ой сан хэмжээний капитал нь байхгүй болчиход байгаа байхгүй. Манай дэрэнгүүд чинь хинч яагаад хайрлахгүй нөхөр зэрэг бид нар бусдаас ялгарлах тэр ой сан хэмжээний капитал нэг ашигтаад байгаа. Тэгэхээр би тэг ядарч нэг одоо яг дэ социалист буйын мөн гэхдээ ингээд социалист үеэс бид нар ихний орчин цагийн Улаанбаатарыг байгуулсан гэдэг түүхийг бид ямар нэгэн байдлаар авч үзэх хэрэгтэй байхгүй. Тэнд гүйжсэн анхны атманууд те тэр юм хориотой хатуу байсан үеийн дүр зураг дараа бас тэр тухайн цагтаа байсан ад жаргалын илэрхийлэл тэр хэцүү хүнд үед гаргаж ирсэн анхны тэр оюуны соёлын том зүтгэл одоо ихний юу гэмдэ игний хүмүүс гарч ирлээ шүү дээ. Одоо дэлхийн дуучин, оперын балет чинь жижигхэн Монголоос гэж гарч ирсэн ч одоо амар мундаг асуудал. Японд тийм байх байгаад бид нар дэлхийн тайзан дээр бүжиглээ явж исэн байхгүй. Оюун тийм одоо анхны тэр эрдэмтэн юу гэдгийг зүтгэлтэн сайн муутай. Гэтэл тийм хотын шин одоо иргэд гэдэг юм уу да ийм интеллектуал ийм хүн амыг ичнээс эхлүүлж бүтээсэн юм а гэдэг юм байх хэрэгтэй байхгүй. За одоо 70-аад оны түүх гэдэг ирэхээр тэнд одоо юу гэдэг нууц мууцаар бичлсэн одоо начлын байгуулсан гэдэг хүмүүсийн залуучууд байхдаа яаж нууцаар барууны соёлыг авчирч барууны тухай ярьж барууны битсэн өгшмийг сонсож те ингэж явсан тэр хүүхэндүүд юм чинь байсан л байж таарч чинь дуу мунд нь орцсон башны кафе мафе гэж явж лээд байсан ч үгүй юм. Манису үеийн одоо тэр бас нэг 90-ад онд хүүхэд байхдаа ингээд нийгэм маягдж байгаа зөлбөрч явсан үеийн хүүхдүүд бас нэг байж л байгаа шүү дээ те. Тэгэхээр тэр чинь нэг
одоо үе арчигдах юм бол байхгүй болох учраас үе нөхөж явдаг юм гол зүйл чинь энэ соёлын түүхийн нийгэм бүтчихсэн хөгжлийн санах ойл байхгүй. Тэгэхээр санах ойл юу гэдэг вэ? Заавал нэг юм хатуу байрлал эсвэл заавал нэг эртний түүх илтгэсэн юу гэдгийг нурангач гэдэг юм уу? Манайхан тэгж боддог байхгүй. Тийм байх шаардлагагүй. Одоо ямар ч газар очисон жишээлбэл те ингээд яг нэг тийм хаалга гэж идэг шүү дээ. Энэ юу юм гэхээр нэг тийм хаалга гэдэг сүртэй ч юм байхгүй. Гэтэ энэ хаалгаа тэгж ирсэн анхны юу яаж исэн ч гэдэг юм уу те. Сая Солонгос дээр нэг ямар үлээ хаалгааны галзуу шатаацсан гэдэг сөүлчүүд чинь сөүлийн сүнс алга болчлаа гэж бүгд уйлаад буу юм болоо үстэй. Тэгсэн юм уу? Хитээ. Яа нэг хэдэн жилийн өмнө тийм. модон хаалга тий хаалга штэ тий. Хаалга тэр одоо хүрээ рүү орох одоо юу одоо нийслэлээр орох чи одоо тийч бас манайх шиг л яг тэр анх хэдэн амтэн шавар дагс бариад явж байхдаа тэгээ ингээл тэр үеийнхэн л одоо тэр сөүл рүү орж байгаа хүрээ рүү орж байгаа хаалга гэдэг нэг юм дааман дацсан гэдэг үлээ хаалгал хийсэн юм бэлээ. Тэгээ тэр нэг бараг 8-900 жил хэдэн жилч болж ирсэн. Тэгээ тэр энэ бол ер нь Сөүл хотын зүрхтэй оршиж байгаа. Энэшээс ингээд дэлгэрээд ингээд явсан юм ингээл явж исэн чинь тэрийг шатсан гэвэл за тэрийг болихэд Нотр Дам шатсан штэ одоо нөгөө Парисын дарийнхын сүм гэдэг чинь юун Парисын байтгуу дэлхийн ингээд бүр одоо ингээд юм байгаа штэ. Тэгээд биений дадаж чаад огт хамаа өдрүүлгэн хардггүй байхад энэ шатаал дөрүүлтэй нөгөө аюулаа нөгөө амар шүүгөр оройн ойрч чахад өөрөхгүй уйлаал те бүр ингээл харамсаал одоо яадаг чинь тэр ном момын уншин тач байдаг юм эсвэл нэг тийм соёлын бүр Рейкявик болтлоо ингэсэн юм байгаад байгаа штэ. Тэгээ тийм юм хүн хүндтэй байдаг зүйлийг л зөвхөн түүх гэж хардаг биш ээ гэдгийг яриад байгаа байхгүй би. Манай хот ч гэсэн одоо байна штэ. Ингээ цаашаа ярих юм бол би бас өөрийнхөө үеийн түүхийг бас хөөрнө өгвөл шүү дээ. Зарим хүмүүс одоо мэдэхгүй шүү дээ. Мэдхгүй одоо би жишээл таксийн сугал хуушнаар ярьдаг наацхан тий. Энд чинь ингээд тогтцсон хиллэг нэршил юм шиг боловч энэ чинь ууг ингээд өв залхамжлуулаад байгаа зүйл байгаа байхгүй. Би чи өөрийгөө Улаанбаатарт одоо 20 гаруй жил амьдарч байгаа өнөөдөр. Бас үйл үдсэл ингэрүү бас хаяа явдаг болсон. Гэтэ энэ өнгөрсөн 20 хэдэн жилийн Улаанбаатарын соёлд те миний оролцоо байсан байгаа байхгүй те. Одоо бүх амьдарч байгаа хүмүүсийн оролцоо байсан байгаа шүү дээ те. Тэгэхээр би бол Улаанбаатарт өөрийгөө бас хариуцлагатай хүн гэж боддог. Амьдралыг хуваалцаал явж л байгаа бол одоо тэгэл тий бүгд л ямар нэг юм байдлаар эрхийн шийдлэл үргэлж үрхэл өстэй л доо. Тэгэд яг Улаанбаатарын ч гэдэм үү нийгмийн одоо асуудалтай бол одоо Twitter дээр ч гэдэм үү, Facebook дээр ч гэдэм үү хаяа дуурдаг байхгүй юу. Тэгэхээр улс төрт оролцлоо. Тэгтээ улс төрт бол би ерөөсөө улсын ийм хуультай болохсаа ч гэдэм үү те. Тэр улс төрт чинь нэг болохгүй хүн бэлдээ ч гэдэм үү те. Энэ нам нь сайн, тэр нам муу ч гэдэм үү тэгж оролцохгүй хэрнээ нийгмийн асуудал ярихаар улс төрлөө орлоо гэж байгаа энэ байдал нь аягүй сони санагдаад байдیں۔ Одоо нийгмийн улс төр гэдэг чинь шал ондоо ихтэй. Энэ одоо юу вэ гэхээр юмд улс төр орж байгаа байдал нь ингээд харахтаад энэ одоо хүмүүсийн сэтгэлгээтэй. Яг би тэгээд яриад байсан чинь бид нар чи хөрхийг хаалттай. Дэлхийгээс тусгаарлагдсан. Яаж жагаад нэг 2 хүн хөрштэй. Тэр нэг хөршийг бүр хаацсан 20-той дайсан гэж олон жил ерөөсөө заасан. Нөгөө хөршин бид нартай бүр ингээд агуу дэлхийн баг ертөнцийн баг дээд биш юм хаашин. Тэгээ хөгжлийн дээдийг бол Оросууд гэж хатдаг байсан. Тийм л үед явдаг байлаа. Тэгээд ирсэн. Тэгэхээр одоо нэгсэндээ юм нээлттэй нийгмээр амьдарч үзээгүй байж байгаа нэгдэд нэг 30 жил болж штэ. Тэгэхээр зөвхөн юу гадных байтугай нэгдснээс хойш чинь чөлөөтэй зорчдөг эрх чинь энэ орчлаас хойш бий болж байгаа байхгүй юу? Урд нь бол одоо хөдөөний хүмүүс Монголд те биш Монголд гинэ Улаанбаатарт дураараа орж ирдэггүй байдаг байлаа ч гэдэг юм уу. Ийш тийшээ явах юм бол зам хуудас явах зөвшөөрөл томилтын юу муу гэж явдаг байлаа. Виз авдаг гэсэн юм шүү дээ. Виз авч явдаг.
За тэгээд төр хугацаагаар явж байгаа бол нэг айл амьд нь байгаа гэж шаалгуулна тий. Хөдөө орон нутгийн машин зашаа явахаар бол одоо явах ирэхгүй явахаар бол бүртгүүлдэг яадаг ч үл игээд аюу их хөвтэй. Зүгээр л за би ерөөсө болохгүй тэнд очиж амьдралаа гэдээ өөрөө шийдээд газраа сонгоод шилжээд нүгэд явчих тийм болцоо байхгүй. Тэр хэнийг хаана амьдрахыг бол улсан шийдэж өгдөг. Хуваарилдаг, томилдог тийм л байсан. Тэгэл тэр үед нь яг хотынхан гэдэг бас нэг тустай юмтай. Хөдөөнийх нь орж ирлээ гэхэд бас хотынхны одоо тэр стандартад нийцхийн тулд бас хичээдэг тий. Хотынхан ч боловсон шүү ч гэдэг юм уу, гутлцаа таслаараач гэдэг юм уу тий. Ядаж нэг тиймэрхүү байдалтай байлаа л яг бидний ууг нь дээл гэдэг чинь бидний тэгж ичээд байгаа зүйл биш шүү дээ. Үндэсний хувцс бидний бахархал байх хэрэгтэй. Наад захын тэгэхэд одоо олон нийтийн ресторан юу гэдгийг те үйлчлэгээний газар дээлтэй явж болохгүй ч гэдэг ч тийм үү тийм байсан. Тийм шүү дээ. Бүдүүлэг тооцдог ч гэдэг ч үл юу ч үл ингээд нэг тийм юм код модтой. Тэгээд яг нэгдэнгүүт чинь нөгөө хориотой байсан юм нэгдэхэр чинь бүгд ингээд зүтгэдэг. Жишээлбэл бид нар гадагшаа явдаг ирэхгүй байжгаад гадаад паспорттой паспорттой болоод явна. Бүгд л ерөөсө хэрэгтэй хэрэггүйс гадаад хэлэл гарч үсгэл тийм сонирхолтой хөвглээд явсан. Дараа нь тэр явдаг хэрэгцээнүүд нь өөрчлөгдсөн, зорилго нь өөрчлөгдсөн ч гэдэг юм уу те. Одоо явах газруудаа сонгодог одоо маршрутаа тогтоодог юмаа төлөвлөдөг энэ төр болоод их л өөрчлөгдөөл явж байна. Тэнгүүт нөгөө Улаанбаатарт байсан улсууд нь ерөөсө гадагшаагаад явж үзэх хүсэл эрмэлзэлтэй автаад Улаанбаатар руу орж ирэх хориотой байснууд нь Улаанбаатар руу ингээд орж ирэл яг нэгдүгürt нэг юм эдийн засгийн асуудлууд амжиргаандаа хүрэх гэсэн сонирхолтой өдөр тутмын үйл явдал амьдрал байх гэсэн ийм төрлүүд болж байгаа ч гэсэн нөгөө тал дээр бид нар хот бол ийм дүрмтэй тий хот бол хөдөө биш хотын хөдөлгөөн хотын харилцаа хотын иргэн гэдэг зүйлээ яг энэ хугацаанд бас хайчиж байгаа байхгүй. Тэгээ энэ ганцхан хүмүүсийн хоорондын зөрчил биш ингээд өдөр тутмын амьдралын хэмнэлтээр хүртэл ингээ гараад сүлдээ бодлогод нь хүртэл нөлөөлөөд те одоо ингээ барьсан барилга нь ерөөсөө нөгөө нэг хот гэдэг утгаа алдаад дуртай газараа гэр бариа бууж байгаатай адилхан дуртай олцсон жижиг зай болгон дээр байшин бариал ингээд юм болгоо явж байна. Ямар хэмжээгээр машины хэрэглээ байх вэ гэж боддог те яаж одоо нийтийн тээвэр гэдэг юм уу эсвэл тэр шугал сүлжийг хөгжүүлсний дараа үлдсэн зам дээр нь бусад хөсөг тэрэг өдөө үеийн хөдөлгөөн алхах машин унахын зохицуулахыг гэж бодхоос илүүтэй зүгээр хүн болгон машин өмчтөй болох хэрэгтэй гэж ингээл дайраад орсон. Тэгээ энэ асуудлуудаа засахад бол бид нар маш их ажил, маш их хугацаа, маш их мөнгө төгрөг зарлагдчихэж энийг засах хэмжээнд хүрчлээ л дээ. Тэгээ яг энэ хаягдсан зүйлүүд нь. Тэгэхээр юу гэхээр зэрэг одоо ингээл харахад чинь наад захын л ихэл дуу хөгжмөөс ахуулаад нэг хэсэг чинь бүр ингээд хөдөөгийн соёл хот өөрөө ингээд автлаа шүү дээ тий. Ингээл усаараа зохиол юм дуу сонсоол усаараа хошин шог үзээл тий. Усаараа ямар нэгэн тийм яриа одоо менталитет юу гэдгийг гэхэд л ерөөсө дунд нь орж дасан цогцоход хотын жишээл мань мэт нь бол айгүй хүн байдалд ороод одоо үндэсний цөөх юм шиг байдалд орж исэн үе би тэр ижсэн усуудын хүүхдүүд нь гараад одоо ингээд хотжоод ингээд бас арай гайгүй болж байгаа ч гэсэн энэ хөдөлгөөн чинь зогсохгүй хотод орж эрэхтэй нөгөө нэг код гэж яддаг шүү дээ хотын код гэдэг тийм бичигдээгүй тэр ерөнхийдөө оюун санааны дүрмийг юу байдгийг ойлгохгүй тийм соёл гарч ирэхгүй байгаа учраас хүмүүс тэрийг яаж авч явахаа мэдэхгүй юм байдалтай явж байгаа. Тэгээ тэрний нэг юм тэгэхээр бид чинь хуучнаас л хотын хөдөөнөх гэж яддаг байсан ба янз янзын хүмүүс хойлдод амьдраад ирэхээр зэрэг увсих, тэднийх, чойжогийнх те гэл явдаг. Чойжогийн. Гэхдээ харин хотод төр чи сансрын 40 мянгатын хороолох гэл нэг тэгжэл хамгийн ихтэй л хуваагддаг байсан. Томоороо ингээд үзэхээр хотын хөдөөний их л хуваагдчихдаг байсан. Хуваагдах ч байхад ингээд ялгадаг байсан би ингээд ялгадаг нь ингээд доош бишээ биш зүгээр ялгарах юм байсан. Одоо болоод ерөөсөө ингээд нэгэн тусдаа үндэстэн байгаа юм шиг ийм байдал руугаа ингээд нийгмийн зөрчил ороод ирэхгүй юу. За ингээд байж итэл чинь нэг нэгдэж байгаа юм чинь гадаад
тэ иргэдийн комьюнитигийн эргэлт үүснэ дээ. Тэрэнд нь одоо төр хугацаагаар томилолтоор ээж ажиллаж байгаа хүмүүс байна. Чам шиг тэ гэдэг одоо соёлын харилцаагаар, гэр бүлийн харилцаагаар, амьдралын харилцаагаар ирээд байнгын амьдарч байгаа ингээд Монголтай ажил амьдрал холбогдсон улсууд байж гэн. Ингээд явахаар зэрэг хуучин чи бид нар яг Оросууд гэдэг хүмүүсийг л гадаад хүмүүс гэж харьцдаг байсан. Шаардлагатай хүн байвал Орос гэж ярьдаг байсан тий. Оросуудын комьюнитиг л Оросын микрорайонууд тусдаа хаашаатай Оросуудын тусдаа дэлгүүртэй тэгэл ингээд бид нарыг дээрээс дээрэнгүү харьцдаг нэг тийм л улсууд байдаг байсан. Бид нар Оросын тэр юмд нийцэж амьдрах гэж одоо ийм осчих гэж яадаг тийм хэмжээний л ойлголттой тий. Нилээн сайн орчсон бол айгүй сайн тийм боловсрал төрсэн хүн гэж харагддаг имижтэй байсан бол одоо энэ чинь өөр байгаа. Гэхдээ яг ямар байхаас бид нар мэдэхгүй байна. Гадныхан болоод мэдээж тийм байхгүй нэг харилцаанд ороод уудцсан тий. Тэгээд угаасаа нэг хот байтугай нэг улс бүртгэхдээ маш олон дайжин дөрвөлтэй тэлэл тасагдал юу гэдэг ингээ явсаар хагаад бүрдсэн үндэстэн болсон янз янзын гарал үүсэлтээс нэгдээд нэг юу болсон үндэстэн гэдэг ойлголт нь шал өөр хадаа явсан тий. Цэвэр манайх шиг цэвэр нус цусны тухай бүр хэдэн зуун жилийн өмнө болсон гэж ядч дайны үеэр тэр ари гэдэг юм чи ямар солиор болгосныг харсан тэрийг ярьдгийг хориглодог болсон. Ер нь бол агиух завлуу утсан учраас үр дагавар нэг ойлгодог болцсон байж тэл манайх ч ингээд юм ингээд яхаараа зүгээр энгийн зөрчил дээр ингээд яхад чиний асуудал тийм байх, миний асуудал тийм байх гэж ярихаасаа илүү хамгийн түрүүнд чи хотынх чи хөдөөнийх эсвэл чи тэднийх те эднийх одоо бол шууд бараг чи гадаад их би Монгол дотроо хүртэл би бараг цэвэрт цусны чи зааныг хуйлцдаг гэх заавал те өөрсдийнхөө үзэл санаанд нийцүүлэггүй бол сүүл рүүгээ мань улс төрчин гэдэг бол энэ хятадын ирлизүүд гэдэг өршлөм гаргацсан байна те гэх жишээний одоо арай өөрөөр боддог өөрөөр боловсруулдаг арай зөвхөн уянгалж дуулж үндэсний бахархлыг солиороод болохгүйгээр ярих юм бол баг өөрийгөө дормжилж Монгол улсыг дормжилж яг ирлиз юм байна гадны бодлогоор ярьж гин гэдэг юм одоо юм үүсчихэд юм л тэр нь одоо хөгжөөгүй гэдэг юм уу эсвэл одоо мэтгэлцээний зарчмаар өөрийнхөө үнцгийг хамгаалж чадаагүй сул дорой байдлаа тэгж хаагаад ингээд зогсоодог нэг юм юмд орцсон. Тэгэхээр чамайг бол ингээд юм ярихаар тухайн асуудал биш томоко ярьчлаа гэдэг дээр л фокуслаад байгаа байхгүй юу ерөөсөн асуудал нь. Тэгэхээр гадныхан чи яадаг вэ? Би ч одоо бас л гадаад байж байгаа нэрлээ шүү дээ. Одоо тэмд чинь байж байгаа 4-5 жилийн хугацаанд өөр хөвгтэй сургуульд нөгөн тэ тэмчнийг байр орон соц хаус ч юм уу бүрээслэж гисэн амьдран тэгэхээр тэр гудамжинд тэр болж байгаа амьдралын нэг хэсэг би байна. Хогоо хайж гардаг тэ машин дэше орж гардаг хөдөлгөөнийх нь нэг хэсэг би байна. Түрээсийн төлбөр юу гэдгийг дээрээс л хав орчны ер нь тэр амьдралын бүхэнд л оролцсон гэсэн үг л дээ. Тэгээ яг хуу чи бас хайцсангуу одоо ингээ Монгол бүр эзэмшсэн тэ бүр сошиал одоо олон танигдсан нэг юм тод сошиалын од гэж яриад байгаа тэ фигүр болтлоо ингээ явж байгаагийн хувьд бол айгүй юутай байгаа байхгүй. Би бол ямар ч газар нь очиод тэдхий сошиалтай тэрлээд яваад тахтай чадвартай өрөөгүй шүү дээ. Тэрхгүй байсан ч гэсэн одоо манайхаар сөөх гэж ярьдаг шиг одоо орон нутгийн community сонгуул юм уу та? За. Одоо сонгуул баахан зураг мураг тавиал тэр улсууд нь нэрэл за манад ийм сургууль цэцэрлэг хийдүүд тэгж байгаа ийм байрууд байна. Манай энэ нутаг дэвшүүд яг ямар асуудал байна гэл ингээл яхаар ингээд цуглуудаад уулзаал жижиг сажиг хийдгийн. Мэдээж тэр чи ямар ч улс өөрсдийнхөө удирдлага эсвэл дундын нийтийн удирдлага сонгогчд байгаа юм тогтолцоотой юм чинь. Тэгээд байж хаад бид нар чи одоо бид нар хамаагүй юм байна дэггүй хаалга тушаа за яг тань гэл оролцуулаад саналыг сонсоод заавал оролцуулдаг. Гэхдээ яагаад гэвэл тэр чид тэр амьдралын хэсгээс оролцоод амьдраад явж байгаа болвол чиний оролцоо байгаа тэ төлбөрийг хийж байгаа татварыг төлж байгаа эдийн засгийн нийгэмд нь оролцож байгаа тэр нийтийн комьюнитийн нэг хэсэг байгаа бол агуулжгүй оролцуулдаг. Гэхдээ ганцхан зүйл нь бол одоо улс төр орохгүй үүдээ сонгогдохгүй гэсэн асуудал байгаа байхгүй тий улс төр оролцохгүй байна улс төр чи оролцоод гэдэг чинь шал өөр асуудал зүгээр чи өөрийнхөө санал сэтгэл шүүмжлэл харьцуул эсвэл зөвлөгөө өгөх бол улсад оролцож байгаа асуудал биш
одоо биш аахгүй. Тэгэл чи тэрний хэсгийг чи ч одоо энэ ингээд болж байгаа үний хөргөдөл чам чиний амьдрал шууд холбоотой үстэй. Чи татвар төлөө явж байгаа наад дотроо манай гадаа замыг хэзээ засах юм бэ? Эсвэл ингэж засаад харыг хичээл та гэдэг юм. Чиний амьдралын нэг л асуудал чи бүрэн оролцох хэрэгтэй л хүний нэг л байгаа байхгүй. Нэгэнт Монголын иргэншнийг аваагүй байгаль байлаа гэхэд чиний хүүхдүүд чинь Монгол, чиний нөхөр чинь Монгол, чиний амьдрал Монголд байгаа бол тэднийхэн бүрэн бүтэн байдал ирээдүйд бодох нь одоо хүний зам ёсны асуудал болохоор чи хүсээ өсөөгүй гэж явж байгаад юм хажуугаар нь хэлмээр санагдаад хэрэлтмээр санагдаад лээж таараш гэж хүний л ямар ч хүнс гаргаж зам ёсны асуудал байхгүй. Тэгэхээр яг зүй ёсоор оролцох ёстой. Чамд хуулиар олгохдохгүй байгаа олгох ёсгүй зүйл бол одоо одоогийн байж байгаа хуулиар мэдээж бодлого тодорхойлох. Тэ аль нэг юг баримтлах гэдэг юм уу да? Тийм. Аль гадаа дотоодын бодлогыг баримтлах гэдэг юм эсвэл нөлөөлөл үзүүлэх. Тийм. Эсвэл сонгох эрхэнд очиж нөлөөлөх, сонгогдох эрхэнд очиж нөлөөлөх. Эсвэл өөрөөс яах гэдэг юм. Гэмхүүл хитгэн юм байна. Бусдаас нэг эдийн засаг энэ улс төрөөр шийдэгддэг бүх асуудал чи дуу хоолойгоо өөрөх нь нэлтэл байх хэрэгтэй. Ийм үндсэн хуулиар заагдсан юм. Зүгээр одоогийн бидний ингээд байгаа асуудал хасаа чам тохиолдоод байгаа юм биш. Намайг хүртэл чи ер нь баг гадаад нөхөртэй биш Монголын асуудалд оролцох гэж ярьдаг усууд шүү дээ. Тэгэхээр чи одоо манай менталитет яг ийм нийгмийн хүний харилцаанд орж эрх чөлөөний одоо нэгдмэл үнэт зүйлийг олох хүртлээр бас тодорхой хугацаанд заавал буулна л да. Тэр хүртлээр нөгөө тэгтээд үе гэдэг юм уу эсвэл хөдөөнөөс орж ирсэн ч гэдэг юм уу эсвэл юм ойлгохгүй байгаа учир зүггүй эх орноо хамгаалах гэж байгаа нэртэй хүн болгоноос айдаг эсвэл хүн болгоныг бие биенээс нь үзээ яддаг ч гэдэг юм нэг юм ойлголтууд бол нэг хэсэгтээ зөрчил болоод явхад байх тэгээд. Тэгээ одоо тэгээд аль ирүүс харуулна арай зөв дуугарч авч ирсэн нэг юм арилна л та угаасаа муу юм ч удаа явахгүй шүү дээ. Тэгээ ийм юм билээ дээ. Одоо Монголд одоо сошиал дээр шүү дээ. Одоо амьдрал дээр бол харж байгаагүй л дээ. Сошиал дээр ингээ хүний одоо далт энэ нэр одоо юу юм бэ? Сайн муу хамаагүй юм гараад ирдэг тий. Тий. Комплексуудаа гаргадаг тий. Тийм. Би чи бие хоёр л гаргаж байгаа шүү дээ бас. Тий. Өөрийгөө за тэгэж болохгүй дээ гэж байгаа мөртлөөд яг цагаа тулаад шал хэрэгтэй хэрэггүй юм дээр бүр нэг далдын цаатлын өөрхөө ярьдаг баримталдаг юмныхаа эсрэг имиж явж л байдаг л одоо эсвэл хэрэггүй шал хэрэггүй шаталтаасаач болдго юм уу муудал цаанаасаач болдго юм уу хүм болгоноос гардаг юм бэ асал нэг тийм сул дорой байдлаа нууж явж исэн юм а гинтхэн тэ сошиал дээр амар гаргаад усад би тийм бас аль хүний нэг далдын гардаг л юм одоо тэгээд чи одоо яг хөө сошиал дээр цахим хэлбэрээр л бичиж оролцож байгаа болохоос яг л бас л нийгэм шүү дээ. Нийгмийн төлөө. Тийм. Өөр арай одоо параллел өөр одоо нөгөө ертөнц хийхтэй л бас Улаанбаатарын Монголын мөн одоо сэлийг харуулдаг юм бас мөн байгаа байхгүй юу тий. Яг сошиал нэг юм хүн өөрийнхөө илэрхийлэг гарах болцоог нь одоо хангалттай яг нийгэмдэр гараад ирэхээр бас чинь яг нэг жоохон журам нийтийн бариулах дүрмийг бариад бие хаагаад тэр илэрхийлэг бол тэр болгон тэгээд ивэл бас галзуу юм болно шүү дээ амьдрал чинь тийм үстэй бас нөгөө тал дээр бас илэрхийлэлээ чөлөөтэй гаргаж ийн гэдээ бас сошиал заримдаа бүр галзуурмаар болдог шүү тий одоо лосор жамаа өмжир ямар юм үйлчлэгээгүй манай найзууд биш хаа шараадны балаатанд явж байгаа юм болдог шүү тий манайсан ч гэсэн ямиг зарим юмсгэж тэрийг харах ямар дуртай юм те хүмүүс тийм бүр ингээд тэр амар амьдралд начал бүгдэлтэй юм шиг тэрийг амар их энэ ингэж ийна гэд бүр шеэр хийгээд яриад амар ач холбогдолтойгоор нийт улс үндэстнэрээ ингээл хараа одоо энтертеймент дутагдаад идэх юм уу тийм хогийн хэрэгцээ бийдэх юм уу гэж юм байгаад шиг байгаа байхгүй юу сонирхолтой юм шиг. Түүнээс яг конструктив шийдэл гарч сайгаад ингээр бүр ингээ яг надад ял бүр ярахаас заас гэдэг л болцсон л байл л дээ. Одоо тэгээд яах вэ? Хүмүүсийн сониуч зан тийм хэлээд юм шүү. Японд ч юм харьцангуй Монголч одоо нэр нүрээ гаргаач гэдэг анонимус байхыг одоо хүлийн зөвшөөрдөггүй шүү дээ. Японч бүгдээр нүүр нэрээ нууж одоо бичдэг. Тэгэхэд одоо жинхэнэ хүмүүсийн асуудал гарч ирдэг. Хүмүүс нөгөө нэр нүрээ гаргаж одоо өөрийнхөө асуудлыг ярьж чадахгүй байгаа байхгүй. Юунд бол ялангуяа юм олон хүн амтай газарт бол тий. Нэг
хэрвээ Японд бүлэд өртөх юм бол Монгол байдгаа болно шүү дээ. Одоо тэр хэдэн 100 тийм шүү дээ. 100 гаруй сая хүний донд тэгээд харьцангуй ингээд хэн байгаа нууж одоо мэдээлэл гаргахаас хүмүүс яахгүй одоо нөө татаалцахгүй дургуутахгүй хөлийн зөвшөөрдөг байхгүй. Монголд бол бүгд анонимит чи ер нь алган өөрийгөө нууцлах эрх нь бол байдаг тий. Одоо их улсуудад илэрхийлэгддэг. Монголд бас бэйсэн шүү байна. Гэтэ сайн талаараа биш. Нэргүй загтал гэж яддаг дээр үед. Социализм. сони монин дээр гарт юм уу? Үгүй тэр бие нэг матдаг байхгүй юу? Нэргүй загтал. Одоо яг үү те нээлттэй ил тоо шүүмжилж чадах. Дарга одоо юу гэдэг байгууллагын хурал муурлаа гэд манад одоо ингээд цаймаа ингээд дутуу байж тээ ч гэдэг юм уу те ажлаа хийж болохгүй те одоо энэ аж ахуйн дарга маргын таар мараа амжилтсан гооч гэдэг юм ингээд ингээд боолтон зуултанд ордог те эсвэл одоо дарамт шахалтанд ордог гэж иерархийн системээр явж байгаа шүү дээ. За тэр талаа жишээлбэл шүүмжлэх. Нөгөөд тэгэхээр тэр хүмүүс ингээ өөрөө очиод тэгж ингэ шилж болохгүй болоход нэргүй загтал бичээд ингээд одоо дээд удирдлагатаа ч юм уу энэ шиг офисын хаалганы доогоор шийддэг гэсэн соёлтой. Тэрийг нэргүй загтал гэдэг. Тэгээ нэр мууд одоо тэрийг хийж байгаа хүн жаахан тэг хий. Ил тод нэрээ гаргаад хурал дээрээ шүүглээд явчих юм бол нөгөө бүлэдэн гэдэг шиг. Зүг. Даргал сайн хүн штэ. Ер нь бол даргын англи байгаа юм чинь. Тэгээд даргаа шүүмжлэх зүрхтэн байхгүй штэ. Эсвэл одоо ядаж нэг хурган даргаач гэсэн ингээд энийг засан барайна. Бид нар ийм санаачлагтай гэж ярих хэрэгтэй байхгүй штэ. Тэгэхээр ил тод нэг шүүмжилдэг энэ эрхийг авах гэж бид нар арчлал гэж юугаач ойлгохгүй явж байгаа энэ улсууд чинь анх арчлал гэдгийг гаргасан байгаа байхгүй юу? Зүг. Тусдаа ихтэй дарга нар гэж зөвхөн дарга нарын үнд явдаг. Бид нар шүүмжлүүрээр ил тод нээлттэй гэдэг олон гурвалж үзэл энэ гэж анх ярьж ирээд энэ арчлал болохоос өмнөхтэй перестройкийн үе чи ерөөсөө тийм л юм явсан байгаа байхгүй юу? Сүүлдээ эн чинь нэг идеологийн хувьд системийн хувьд ингээд явцснаас биш. Ихэнх улсууд нь мэдэхгүй ямар ч гэсэн ашлаг дэмжиж исэн улсууд нь байгууллага дээр очиж стандарт алалцсан нөгөө зөв бодохгүй бүтгүй юм ярина гэж исэн л улсууд байгаа шүү дээ. Даанч тэр харамсалтай нөгөө нэргүй загтал яг тэр ууж өгөхгүй хэлж ярьж болохгүй байгаа юм шүүмжлээд тийшээ даргынхаа хаалга руу шиддэг байсан бол зүгээр өөрийнхөө өрсөлдөгчийг өөрийнхөө дургу хүнийг одоо юу илгий дайснаа маргалчаа зүгээр матдаг худлаа матаас идэх удаа ядаг ч тийм матасны загтлаа тэрийг нэргүй загтал гэж нэрлэдэг болсон юм бэ лээ. Гэтэ тэр бол одоо манай ээж аав үед юм уу да. Тэгээ маш их хайдаг. Ер нь нэг тийм балиар 10 ходрогаараа бий гэдэг юм соёл бий болгоцсон. Өөр коммунизм угаасаа тэгдэг шүү дээ. Тийм систем юм чи ямар ч сайхан нийгэм байсан тийм руу л оруулна. Бусад юм дээр болоод жишээл анонимит гэдэг чинь сошиал ороогүй байхад ч гэсэн өөрийнхөө аюулгүй байдлыг хангах үүднээс. Тийм. Өөрийгөө нууцлах хэрэгтэй. Тэ? Жишээлбэл одоо юу гэдэг хажуутлын айл хүүхдээ зодод ихнэрээ халаад байвал тий? Галзуу өвчтэй солиотлын юм байвал цагдаад мэдэгдэхэд өөрийгөө хэн мэдээлж байгаагаа нууцлах хэрэгтэй байдаг гэсэн. Тий? Тархиныг хүртэл байсан. Сошиал доор бас нэг том соёл одоо орж ирэхдээ бас бүгдөө Монголд орж ирэх багтаа одоо анонимус байдаг байлаа шүү дээ. Нэрж тавьдггүй бүгдөө юу ямар нэг мая тэр тий томооч тийм үү тий томоогоор явдаг гэсэн. Эсвэл одоо яасан ромбо 01 гэл ингээл тий одоо тэр MySpace ч анх тэгж нэгжлээ шүү дээ. Ямар ч нэм нэр байхгүй нэг бүгдөө л нэг тийм юу мод ихс гариг тийм юмтай л явдаг байлаа шүү дээ. Тэгээ янз янз зил чатны юмуд явдаг хөгждөг байла сайнаар ч үзлээ горч үзлээ. Гэхдээ анонимит амар хангадаг бүх ID-нууд нь ер нь анонимус л явдаг гэсэн зураг ургууд явдаг юм байгаагүй. За яг хөө ингээд шинээр платформ үүсээд бүр ингээд сошиал хэрэглээний ийм платформ том болоод эхлэнгүүт зургаач тавьж болно, тавихгүй ч болно гэдэг юм байж байгаа. Тэгээд нөгөө нэг муу зүйл нэхэр нэг дөрөөгөө нууцсан болохоор хэнийг чамаагүй гүтгдэг яг манайд хэнийг чамаагүй доромжлдог эсвэл айлгдаг сүрдүүлдэг муу юмуд нь бас давхар яваад ирэхээр Монголд жишээлбэл одоо энэ трол бот нэргүй нэр усаа нуусан тийм байдлаар инглиш тэрийг буруугаар ашиглаж эхэлдэг юм айгүй ихсэг. Уул нь бол жишээлбэл одоо гэдэг хүн
За нэг л нэр дүрээрээ яв гэж айгүйх тэгдэж хүмүүстэй. Нэг дүрээр явах юмш болцоогүй. Би одоо хүүхд мөвхттэйгээ хамгийн миний одоо амьдралын утга учир эрхэм юу гэдгийг байгаа шүү дээ. Гэтэ яг ингээ хүүхдтэйгээ нэг дүрээр уураа илэрхийлэх юм бол тэгээд дуусаа ёстой энэ ч одоо хүүхдээ зүгээр тангараг тасрах юм болно шүү дээ. Жишээл манай хүүхд ч гэсэн надтай ингээ бүх юм нээж ярьж сарлахгүй гомдлоо өөрийгөө ойлгуулмаар юм зөндөө байгаа те. Чиний асуудал энэ байгаа ч юм. Тэгтэл ээж одоо хүүхдээ бит манай хүүхд бит хоёрын жишээлбэл анонимус аккаунттай байж байгаа тэр асуудалтай яах юм бол боттоор нь тавина тийм боттоор нь ярина айдсынхан барьерыг эвдэн өөртөө тулгарч байгаа аюулыг гаргана ямар нэгэн тийм юмд арай эрхэл юутай байхгүй эсвэл одоо айгуу том өөртөө тохиолдсон айгуу том асуудлыг те нэрээ оролж бид чадахгүй хүмүүс өчнөн байгаа шүү дээ. Гэтэ тэр нь одоо энд тэнд болчдөг. Тийм. Яг л одоо нөгөө наацхан төрийн байгууллага гэж би түрүү ярьжсэн шүү дээ. Төрийн байгууллага чи одоо энэ ардын нам гарснаас хойш нөгөө төрийн багч ямар ч үйл нэг юм мэдээлэл нууц гэж гаргаад хувийн сошиал одоо хаягаараа сошиал аккаунтуудаараа байгууллагын тухай ярих марих хоройтой юу ч үл ингээд тийм байгууллагын зөвхөн төлөөлөл бүх хичээлөө тийм хүн л ярьж явах хэвээр бусд нь ярихгүй байх ихгүй ч юм уу мэдгүй гэдэг нэг яг дураараа дурын дарга гарч ирээ тайлбар нэг хэсэг тавьж мавьд ингээд төлөөж ярьдаг замраг байсан л та. А зүгээр байгууллага доторх одоо юу гэдгийг илэрхий буруу зүйл эсвэл хүсэл шаардлага эсвэл шинжлэх одоо санаа хулгай зэлгий тендерийн ингээл юм ингээд тавьмаар байгаа шүү дээ. Тэгээд хэрвээ анонимус байхыг зөвшөөрүүлгээл тавиал асуудлыг ингээл ягаад явчих шүү. Тэнгүүд манайх чинь тагнуул магнуул дээрээс шууд тэ IP-гаар нь хөөгөл нүгний барайл шүүмжлүүлэхгүй хулгай тэмцүүлэхгүй зүгээр л юу ч яриулахгүй байдаг юм руу орчиж байгаа байхгүй муу тал нь. За тэгээ одоо шил бүлэдүүлэх гэл хөгүүтингийн тэ эсвэл депрессэнд орж байгаа ийм янз янз хүмүүс орж байгаа шүү дээ. Тэрийг нээх ямш болцоо байхгүй. Тэгээ тэрийг дараад нүрээр орж байгаа их хүмүүсүүд эргийн дээд, ад жаргалын дээд хамгийн сайхан шиг царилж явж байгаа юм болохоор цаана аимшигтайгаар зовж байгаа л нэг өдөр амиа оролдогч гэдэг юм. Эсвэл одоо юу ч нууш хааж явж байгааг мэдэхгүй. Тэгэхээр ингээд шууд нэгтэй харилцах яг бас хааж л байгаа л да. Гэхдээ мэдээж аль бүх ямар ч тал муу тал бий, сайн тал бий. Манайхан ямар ч юм руу нэг болохоор бүхийг сайн болгох гээд туйлшраад эсвэл бүгдийг муу болгох гээд туйлшраад тэгээд явдаг л асуудал. Хоёр талтай. Сайн тал, муу тал. Өөрөөр хэлбэл дандаа сайн тал шүү дээ. Ингээд юм чи юм бол ингээд хоёр талаар явж байгаад нэг тийш нэг ойлголтын дээр ирдэг байхад манайхан нэг зүрээс гараад хэрэлдээ хоёр дэшээ ингээд туйлын туйл руу явдаг нэг тийм зантай манай монголчуудын тэгээ босод нэгэн тарсуудаас яасан шүү дээ айгуу тийм бие даасан үзэлтнүүд буюу индивидуал үзэлтнүүд бид нар нөгөө комьюнитигаар явж сурахгүй энэ шийдвэр ганцхан миний шийдвэр биш тий энэ бол надад ашигтайгаар тусч нэгэнд нь бүр аюултаас очиж магадгүй учраас дундын шийдэл рүүгээ ороход яах вэ гэдэг мэтгэлцэн хийж чаддаг улсууд яваад ингээд сурах гал яваад байна л да. Гэхдээ бас дахиад нэг 100 жилийн дараа гэхэд бас юм гайг болчих юм. Ер нь бид нар чиг хурдан ховсдог улсууд шүү дээ. Тэгээд дуу яарал юм 20 30 жилийн дараа манай дараагийн хүүхдүүд бидний насны дээр ихэд нэг шалгуур болсон байх юм байдгүй гэж бодоод байгаа юм. Тэгээд бас тэр дунд нь бас ямар алдаач гарах юм бас мэдэхгүй бас тэгээд харж илээ. За одоо өнөөдөр ингээд яг бодтой те одоо Улаанбаатарын нийгмийн тухай бас сошиалын тухай сошиал бас нийгэм гэдэг хоёлаа ярьсан шүү дээ. Ер нь ингээд одоо залуучуудад ялангуяа намайг анх Монголд ирж чад чи 20-тай байсан юм уу? 21-тэй ч гэдэм үү. Тэр үеийн хүмүүст залуучууд зориулж эсвэл одоо өнгөрсөн чиний хувьд 20-той байсан уянгаа зориулж юу зөвлөмөр вэ? Яамаар хамгийн том зөвлөгөө нь юу вэ? Би хүнд залуучууд юм уу өөрийнхөө үеийнхэн юм уу? Үгүй 20 настай байсан уянгаад ч юм уу.
Би юу ч зөвлөхгүй шүү дээ одоо тэгээд энэ туулах хэвээр юм л туулна гэсэн ш. Тэр үед занаач одоо яг тгий шүүгэл одоо нэг butterfly effect гэдэг шиг тий. Заавал нэг буурын дагуулж таарах байхгүй. Би одоо буцаж та 20 настай уянгаад очиж зааста тэрийг ховчлох гэж байгаа тэрийг авах юм гэж байж их юм шүү гэдэг юм бол тий. Одоо биткойн гарахад аваарай ч тий. Эсвэл одоо чи яг тэгэрэй гэхэд эсвэл нөгөө өнөөдрийн үзэн ядаад байгаа Женко байхгүй уянгаа Женко болсон явж чих юм. Одоо мэдэхгүй шүү дээ. Ер нь одоо заавал тэр үзүүлэх хэвээр эффектээ үзүүлээд үзэх хэвээр юм аа явах байх. Өөрөөс нь нэг хүнээр өөрчлөгдчихдэг, нэг юмар ариусчдаг, бүх юм алдаа засагчдаг юм байхгүй юм чи. Амар олон алдаанаас нэг хийхгүй байх гэж эсвэл нэг золиос нь эсвэл нэг л бүгдөө бүх ялдаг засаач болцоогүй үзэхтэй үзэх юм бэ. Тэгэхээр айл болох баг зовлонгүй хамгийн сайхан юм урд үрчи гэдэг юм аа ярьтаа нөгөө Back to the Future гэдэг цогц бүгднгийнх нь ингээ үздэг киногийн чинь гол асуудал нь хэдэн удаа буцаж асуудаг. Бүр тэрнээсээ долондор дефект өгөөд идэг, засгаал улам ээлж нүгтэг. За бүр засгаал улам руу явдаг болохгүй байгаад гэдэг юм чинь эсвэл асуудал нь тэндээ байгаа л гэж бодож байна. Тэгэхээр одоо юу гэдэг зааста бушуухан ус төрд ороо тэгээрээ тэгвэл чи эргэлэх тэд наснаа болчихно гэж зөвлөх юм бол өдөр Монголын магадгүй болчлоо гэж бодоход би Монголынхаа ард түмний азарлын төлөө биш бүр юу стайлын цаашаа даргуулах болцсон байвал яах юм бэ? Магадгүй шүү дээ энэ бол тий жишээлбэл юм заавал өөрийнхөө ховсох хугацаа ойлгох хэрэглэж чадах тэр юм зал туулж ээж, дасж ээж, зогсож ээж чадах бяд сууж ээж явах хэрэгтэй юм байдаг байх гэж бодож байна л да. Одоогийн залуучууд зөрүүлж юу хийднэ? Одоогийн залуучууд бол би ингээд хэлээд байгаа айгу баяртай байгаа. Яг бол хоёр өөр системийн хүмүүс гэдэг бол үнэхээр хоёр өөр систем. Үе биш одоо гэдэг бид нар ер нь бол ямар ч үе дандаа ээж авах үеэс та урд үеэсээ сайжруулаад явж байгаа. Ямар ч үе одоо хортоо токсик хүн хэцүү юм үзсэн ч гэсэн дараагийн үедээ илүү өгөх гэж л явдаг. Ямар алдаач гаргасан гэсэн тий. Дайны үед жишээл байж эсвэл дайнгуу баталгаатай байх гэж хамаг юмаа зориулж одоо жишээл Японы атом тэгэж явсан л байгаа. Тэгтэл хамаг юмаа зориуллаа гэсэн чинь сүүлд нь юу болгоч ба гэдэг асуудал байж л байгаа. Яг тэрэн шиг бид нар бас л ингээд талхны төлөө тий амьдрал нь баталгаагүй мөрөөдөх юмгүй зүгээр ийм байхгүй төлөө гэдэг ингээд явсан. Өнөөдөр бид нар бүдээр буруудан болцсон явж л байгаа. Яг үл ийм хаоцыг ийм одоо юу гэдэг ийм жодроггүй ч үлээ ийм тий одоо ийм нэмийг бий болгосон ингээд бид нар бий болгосон. Тэрийгээ бид нар одоо дараачийн үед хамгийн сайхнаа өгөх гэж бодоод хийж явсаар байгаа хорлоод байгааг ойлгоогүй явж л байсан баг. Яг тэрнтэй адилхан одоо залуу үед харьцуулахад шал өөр системд, шал өөр хүмүүс нөгөө эхлээл төрхтөл өөрсдөх нь төлөө төрхтөл ямар нэг хязгаарлалтгүй өмчийн одоо юу те өөрийн орон гэрт боловс сонголттой те бид нар сонголтч байхгүй шүү дээ. Ерөөсөө тэгэл явж байгаа л нэг эртний хүний чамаагүй гутал хөрөөд үлдээ тэр үлдээл өмсөн тий одоо надад тэр өөр сонголт Монголд байхгүй. Тэгэхээр сонгодог бол юм хүн сонгохын тулд бодлохын тулд чинь юу гэдгийг тий өөрийгөө хөгжүүлнэ гэл тэгэхээр зарим хүмүүс одоо юу гэдэг би бол тийм сонирхдаг би бол ийм стилийн тий ийм жанрын ингээл хардаг бид нар юу ямар нэг стил жанр тий зүгээр л ерөөсөө ингэж явж байгаа юу ч хамаагүй төгсөөл тэгээд нэг их сургуульд ороод ингэ тэгвэл тэгэл амьдрал нь ойлгомжтой. Тэгээд юуны их сургуульд орох чинь юу хийх бүү мэд. Жишээлбэл гэдэг нэг тиймэрхүү л явдаг байсан үе. Тэгэхээр энэ мөрөөдөлтөй болгож ийн гэдэг бол тийм мөрөөдөлтөй өсөж байгаа улсууд бол нэг их сайн. Гэтэ нөгөө талын бас ингээ харьцуулдаг юм байдаг шүү дээ. Энд ямар ч үе одооны хүмүүс гэдэг бол ямар ч үе хийж дуусахгүй. Бидний үед ч гэдэг шүү дээ. Одооны хүмүүс бидний үед яаж зовж ялаа л гэдэг. Одоо хэдэн мянган жилийн өмнө одоо нөгөө хан дээр зурсан тий одоо нөгөө бичгэн дээр одоогийн залуучууд гэсэн байгаа шүү дээ тий. Тэгэл ингээл ярьдаг би та нараас та дааварцсан гэл одоо ярьдаг байсан юм л ярих бах. Гэхдээ яг ингээ харьцуулахад бол айгүй их тийм юу бол одоо юу гэдгийг аюул өрөөсөө байж болдог. Бидний алдаа байгаа л да. Ямар ч аюул, ямар ч цохилт байж болохгүй бүх юм баталгаатай тий одоо бүх юм эцсийн хариулттай байх ёстой юм шиг ийм дэх шаардаж тэгээд тэрэндээ өөртөө айгүйх тийм сэтгэлийн өвчин тусгаал одоо дэлгүүр чидгийг өөртөө зохиогоол тий би одоо бидний үед чи сэтгцийн өвч одоо юу гэх юм одоо нөгөө депресс гэдэг юм уу тий мэдхгүй шүү дээ тий
маш бага байсан. Бараг байхгүй шүү. Гэхдээ байсан байгаа. Гэхдээ яг байсан одооныхоор ингэ тайлбарлах юм бол Тий. тэр үеийн сэтгцэн өвчин тэр бидний хувьд шаардлагатай тавьдаг галзуу өвчтэй хүмүүс л юм байна гэж ойлгодог байсан тий. Тэгс. Хүнд ингээ гормон өөрчлөгдгийн сэтгэл санаа ингэдгийн янз тухай юуч байхгүй. Хүнтэй зөвшөөрдөггүй. Тийм ойлголт байхгүй тий. Тэг ингээ жоохон хямарч мэмраад гомдож момдоод өөрч мөөлөхөр барыг загнуулаа өгсөндөө өсөй чи юмээ гэл тий. Ингээ юу ч үгүй. Зүгээр яж байгаа чи уйлж байна. Зүгээр зодж байгаа уйлуудээ гэл бүр ингэж мэгэл тий. Бүр ингээ ямар ч тийм ирэх би нүн хямраад байгаа мó яа мэдэхгүй шүү дээ дэрэг чи. Хүмүүн дурлаад яаж ийгаад байгаа мó юу ч ойлголт байхгүй тий. Тэгэл залуу өсвөр насны хүүхдүүд ингээд хямралд орно энэ амиа оролтын юу болдог молдог тухай ерөөсөө тийм байхгүй. Тэгэл бараг л одоо тэр хүн дурлаад тийм бистэ зовоод шаналаад тэгэхээр бараг л битээ маяглаад чи юу хөстэй шин дурлаад ганц шавхурдуулаад яв шалаа угаа гэдэг ингээд тэгээд ерөөсөө тийм лим ертөнцид өссөн байднаар бидний хад тэр зүг гэж байгаа юм биш. Тий. Гэтэ яг бид нар зүгээр тийм хит юм одоо өөрснийгөө гэдгийг ийм одоо эмоорхтэй санаатаагаар өөртөө ингээ өвчин зөхөх тийм болцоогүй хүн би шаналж байгаа хаа л гэж шаналаад нь шүү дээ тийм биз. Эсвэл би өвчтэй байхаа л гэж бодоод өвчин тусаад л шүү дээ. Тэр тал дээр бол бас нэг юм юу хиймдээ одоо дархлаа тогтоох резилиент байх. Хүн ер нь бол зовлон тавж гардаг. Амьдралыг бол тэмцэж гардаг. Ийм л зориулттай юмдаг. Хүн өдөрлөгт өнөөдөр хүртэл ягаад ийм өвшгүй мөнхийн заваа жомноос төвчтэй болцсон гэдэг чинь амьдрахын хатуу бүхнийг резилиенсээр авсаар хаал хүн төрлөختөн энэ олон амьтнаас ингээд хамгийн хүчтэй болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө яг бид нар нөгөө нэг бидний шиг айсан, бидний шиг зовж исэн, зодуулаад одоо загнуулаад зандруулж исэн. Хэрэглээ бах мөнгө одоо нөгөө юу ийм хүүхдүүд үзүүлэхгүй гэж бодоод хамгийн аюулгүй, хамгийн туйлын, хамгийн баталгаатай гэдэг үгээс үтгэхэд байсан чинь тэр бас нэг талдаа айгүй том буруу буюу одоо тэмцэх чадвар гэдэг юм уу? Одоо нөгөө Дарвины тогтоосон ганц л юм байгаа шүү. Хүн төрөлхтөө яаж ийм хүчтэй болсон бэхээр орших ёс оршихын тэмцэлтээр би болсон гэдэг. Чи би оноо чи тэгэхээр одоо тэр тал дээр хитрхи их амар юм эмгэнэл өөрсөнд үүсгэж байгаа юм болов. Нэг юм тийм тэр нэг тал руугаа хитрхи хэлбигээд байна удаа гэж би бас хараад байгаа. Яг мэдээж ойлгох нь зөв, ярилцах нь зөв, шаналлаад байгаа нэг л сэтгэл тавгүй байгаа. Нэг мөрөг гутраад өөрийгөө алдчих гээд байгаагаа ойлгох нь зөв. Гэхдээ тэрнээс яаж гарах уу, яах уу, ийх үү гэдэг юм дээр ярилцаад өөрийгөө захирддаг, өөрийгөө ер нь аливаа юмд автуулахгүй байх чинь хамгийн чухал таглаа байгаа шүү дээ. Зарим юм дээр одоо айгүй хөнгөн хандах ёстой тийм бас. Яг бол энэ амьдрал чинь чи ганцаараа шаналдаг байгаа юм шүү дээ. Хүн болгонд нэг шаналгаа байгаа. Хүн болгонд нэг хүндрэл байгаа. Хүн болгонд залхалт байгаа те. Яах гээд ингэж идэх юм бэ өстэй гэж бодмоор. Гэтэ хүн эзэж зогсож болохооргүй сорилтыг давж ээж энэ амьдралаас кайф авдаг төрлийн амт юм л нөгөө заавал өөрөө зовлон зохиорч зүгээр зүгээр яж гэсэн заавал зовлонтой газар руу очиж өөрийгөө шалбаж малбаж ингэж гай болж идэг те. Одоо ингэ тийм л зориултын амт юм шиг. Тэгэхээр тэр хоёрынхаа балансыг олж ижил те одоо юу гэдгийг энэ амьдралчин амьдрал болдгийм байх гэдгийг айгу эхнээсээ ойлгох хэрэгтэй. Тэгээд яг хүсгүй мөрөдгүй аюу бити гэж байгаа юм биш. Одоо хөшөө юм шиг 20 наснда тийм айхтар хахир бүх юмыг ойлгоцсон бай гэж байгаа. Үгүй бүх гал руу хуруугаад дүржүүл шалбаг руу өсөрч уун тийм бод. Хайрт болтыг ярьж байгаа. Тий хайрт юу гэдгийг зовлон шалбуур сорилт бүх юм дандаа ингээл хийсэн болгоо амжилтанд төрөл бүх юм фейлдгүй юм гэж байхгүй шүү дээ. 10,000 шалбагийн дээр унжгаад нэгийг давж харайна тий. Гэтэ тэр ганцхан чи шалбагийн дуунаад өвдгөө шалгалаад ингээд будаа болоод лүүзер болоод ингээ хүү таарсан амтан болоод байгаа юм биш ээ. Бүхэн үздэг зүйл хамгийн гол нь хинэн давдгүй гэхээр зэрэг сэтгэлээ төвшдгөөд окей энэ байдаг зүйл. Тэгээд тэнчнээс дахиад давъгүйгээр дахиад бэлтгэдэг давхгүй бол хаяад дараагийн шалбаг руу гүйдэг энгийн зүйлээр хүлээж авдаг зөв тогтцтой яддаг энийг л амьдрал гэдэг юм байна. Энэ дээр ингээд жоох хаттай баймаар ингэж байдаг байхгүй. Би одооний хүмүүс ингээд одоо залуучууд хэлэхэд тэгэж яг ингээд амьдраараа зөв хүн байгаараа зөв юм бодоорой. Тэрийг бол би хэлэхгүй. Тийм мэдээж. Тий. Одоо юу гэдэг шилдэг хамгийн ухаантай. Үгүй хүссэн юм хийж хамгааж аргалтай болгож байгаа эсвэл өөрийгөө сориод тэрнээсээ кайф авч байгаа бусдад сайн сайхандаг өгч чадж байгаа эсвэл юу гэдгийг амьдралынхаа суур зарчмуудыг хангаж чадж байгаа гэр бүл авчих одоо юу гэдгийг те баталгаа олж чадж байгаа нь хийн. Тэгвэл юм болгонд чандлаад хүн болгонд дуулаад явах юм бол энэ зовлон ч хизээч барагдахгүй юм болно. Тэгэхэд
бодсон сансан гэрсэн газар болгоно чинь зовлон болоод тэгээд аюу хэцүү штэ. Тэгэхээр одоо чи тэр өнөөдрийг хүртэл 20 настай үе тэр үеийн уянгаад бас би яахаараа ийм зовлонтой амьдралтай юм бэ бодол суужсэн байгаа тий. Гэтэ одоо ингээ хайцгаа ёо энэ одоо юугаа бодож исэн бол жаргасан. Тэр муу мангар бацаа уянгаа одоо тэр үедээ өөрийгөөс хорвоогүйстэнд бараг л орчмаага бодсон ухаан юм бодож исэн. Үе ингээд харьцуулахаар одоо ингээд ирэхээр чин зэрэг даваач улам нэмэгдээл юм. Улам л ойлгож байна. Ингээл явж байна. Тэгэл зас яг тэгэл болоод тэгж харагдчих гэдэг. Хизээш хариу байхгүй л байгаа үстэй. Юу ихээр чи зогсохгүй л явсан учраас өнөөдөр чи баясаал хөөрөөл хүмүүстэй уулзаал те эсвэл маргалдаал эсвэл нэг юм зохиогоод эсвэл нэг юм дөрвнаар тэргүүрээ ингээл ямар ч гэсэн амьдрал явж байна. Энэ л бидний жаргал юм бэ. Түүнээс эцсийн сүүлийн яг ингээ гаргацсан хайрсканд дэжэдэг хариулт гэж боддог байхгүй шүү дээ. Тэгэл тийм л байна да. Хүүхдүүд миндээ. За баярлалаа. За хүүхдүүд гэж. Тий. Хортой залуучууд чинь том одоо насанд хүрсэн хүн шүү дээ. Тий. Одоо тэд нар зарим талаараа бол биднээс амар хэрсүү тий. Мундаг одоо аль ухаа болцсон. Ингээ бид нар ч юм тайлбарж хүүхдэд бид нар ингээд яхаар тайлбарж өгч углуур гоо ярьж яагаад ойлгохгүй байгаа ингэж би хажууд нэг юм хөдөөнөөс ирсэн мангар зүнцэн хүн юм уу эсвэл бүр дөнгөж амьдрал гарах гэж 10 жилийн бацаан шиг байдаг байхгүй. Тэгэхээр ингэод би нэг системийн ялгаа гэдэг чинь айгүй өөр юм билээ. Зүгээр бас нэг бид нар зовлон үзэл тэрийг тэрсэл зовлон үзэж байгаагаа ойлгохгүй явж байгаад гарсан юм дээр бас айгүй ялгаатай байхгүй. Хүч болоогүй хахад ингээд зовлонгоо төрөж яриа л те. Би яг тийм юутай дисордертай болцсон байна. Надад ингэдэг тэр таардаг надтай ингэж харьцаад ингээд яг шалгаа тавьж байгаа зүвч гисэн. Бүх юмыг спецификли өөртөө тохируулах тийм ямар ч болцоо байхгүй. Ойлгохтой. Яг болжгүй би бидэндээ хор багтаа явах нь зөв. Гэхдээ зөвхөн өөртөө тохирсон бүх юмыг нэхэн гэдэг бас тийм зөв биш. Тийм ээ. Зочиндоо одоо манай Томогогийн зүгийн балтай жигнэмгийг бэлгэнд өгч байна. Бас зүгийн бал одоо байгалийн цэцэг гэсэн зүгийн бал. За энэ нөгөө сэлэнгийн тий энэ бол сэлэнгийн. Тий манайх сэлэнгийнх эсвэл юу гэдэг халах голынхоо гэдэг энэ бол сэлэнгийн. Энэ нөгөө байгалийн зэрлэг цэцгсийн тосноос одоо яасан танаа үйлдвэрлэдэг зүг. Энэ бичээний шөөр хийж нэг үү? Сэлэнгийн үйлдвэрт манай үйлдвэр. Тэгээд танаа зүгийн балаар хийж байгаа сэлэнгийн үйлдвэр. За тэгээд баярлаа юм гоё бэлэг авсан. Тэгээд нэг амсаж үзээд бас тэгээд муухай болоод шууд хэлнэ. Гоё. Сайхан байгаад тэгээд Томокогийн энэ брэндтэй юм одоо манайхан бас хэрэглээрээ. Баярлалаа. Баярлалаа. За уянгатай сайхан ярилцлаа. Одоо юу юм бэ? Цааш амдуудаа халуун яриа боллоо тий. Тийм бид нэр чи одоо нэг юмар адилхан юу вэ гэхээр гадаад нөхөртэй, гадаад гэр бүлтэй хүмүүсээ тий. Тэгээд сүүлийн хэдэн жил найзж байгаа яг Томогогийн найз маань хүрээд ирсэн. Тэгээ маш баяртай байна. Тэгээд энэ дугаарыг үгээр өндөрлөж байна. Тэгээ миний дараагийн зочин хэн байхыг одоохонд би ч мэдэхгүй байгаа, та ч мэдэхгүй байгаа, уянгаач мэдэхгүй. Гэтэ дараагийн дугаар болох нь тодорхой, дараагийн Томогогийн найз гарч ирэх нь тодорхой. Одоохондоо асуултын тэмдэг урилга дээрээ тавьчихъя тий. Тэгээд цаашаа тэгэл сошиал дээрээ солирцгоогоо уулзъя да гэлээ. Илэрцгээгээл ингээ уулзъя да. Тэгээд зарим үедэн сайндал хайрлалцаа, заримд нь хараалцаал, муудалцаал тэгээд юм эргэлдээл явдгаараа явна тэгээд. Тий, сошиал дээр муудалцахаас бити агаараа нэг сүртэй юм биш шүү дээ юу. Тэгээд яг хөө сошиал дээр байтгаа гэртээ хүртэл ер нь мөнхийн зөрчилтэй байдаг юм шүү дээ. Гэхдээ тэр бол одоо ингээд туйлын одоо ингээд бүх юмыг ураах юу биш. Гэтэ одоо бүнтэй цэнтэй бие биендээ хайртай байх юм аа олох гэж яадаг юм уу яадаг ингээд дотносох тусмал илүү их зөрчилттэй юм биш үү. Тэгээд яг зөрчил болгоныг аимшигтай дайсагнал гэж харах тийм бас үзэг битгий гаргаарай л гэж. За баярлалаа. Дараагийн дугаар дээр уулзцгаая. Таалагдсан бол good товчийг дараагийн дугаарыг харъя гэсэн үзье гэсэн хүмүүс бол subscribe хийгээрэй баярлалаа. YouTube дээр явж байгаа тийм. За тэгээд YouTuber-уудс манай Томокогийн маань одоо совгийг те
Айгу бас чинь бас гайгүй мөнгө төрөг олд юм билээ шүү дээ. Тийш дээ. Тэгэхээр нэг ч гэсэн бас нэг ч гэсэн монгол хүн сайн явагдаа гэдэг шиг нэг ч гэсэн Япон бэр нөгөө муугаар хэлвэл би ч одоо гадаадын дэвсгэр тий Монголын дэвсгэр экспортын дэвсгэр чи бол одоо Монголын буюу импортын дэвсгэр нь дээшээ яваасаа гэд subscribe хийгээрэй, лайк дараарай. Тэгээд уриалж ин да гэж. За баярлаа. За бай бай.